сайн байцгаана уу? Та бүхэн дээр нэг төрлийн баярын албанаас та бүхэн дээр зориулсан гадаад хэлний мэдээлэл хэрхэн эзэмших вэ? Дотоод болон гадаад хэлнүүд, сурагч талбааны хөтөлбөр болон гадаад мэрэгжил дээр видео контентыг бэлтгэн хэрэгсээр байгаа лээ. Сурал бичлэгийн хамгийн сүүлийн дугаарт та бүхэн дээр зориулсан USM-ийн шалгалт болон боломж таамаглах хааны чиглэлээр Америкийн нэгдсэн улсад эмчлэх хэрэг авах тухай ярилцахаар бэлдээд байна. Өнөөдрийн зочноор амгаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн Монгол амгаах ухааны олон улсын сургуулийн доктор өвчин судлалын төвийн багш, амгаах ухааны магистр докторант, National Board Certified Acupuncturist буюу 2017 онд Америкийн нэгдсэн улсад зүүн эмчилгээний эмчлэх хэрэг авсан боломж таамаглах ухааны ахлах зэргийн эмч Далан Баярын дэгцэн багшаа урьж оролцуулаад байна. Юуны өмнө багштай бидний хүсэлтийг хүлээн авч оролцуулж байгаад маш баярлалаа. Та өөрийнхөө тухай дэлгэрэнгүй танилцуулаад. За, амгаахан шинжлэх ухааны үндэсний их сургуулийн оюутны холбоонд энэ хүү одоо видео контенттай уран оролцуулж байгаад баярлалаа. За, намайг Далан Баярын Иргэдтмаа гэдэг. Би 10 жилийн Эрдэнэ хотын 14-р биологийн гүнзгийрүүлсэн сургалттай одоо 14-р сургуулийн 10А буюу хими гүнзгий ангийг төгсөж исэн. За, тэгээд төгсөөд Оросын холбооны улсад Medical University of Kemerov Academy-д одоо Кемеров хотын амгаах ухааны академийн сургалт одоо конкурстад элсэн суралцж исэн юм аа. За, тэгээд Оросын холбооны улсад бол 3 жил сурсан. За, 3 жил сурахтаа ерөнхий амгаах хүний хэмж болон мисос гэсэн ангийг сонгоод бас суралцж исэн байгаа. За, дараа нь 2005 онд Монгол улсын одоогор амгаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль, тэр үед эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургууль гэж нэрлэгддэг байсан. За, тэгээд ингээд сонголтын дээр ирсэн л тээ. Яг одоо хүний хэмжээ сонгох уу, эсвэл уламжлал амгаахын их хэмж гэсэн ангийг сонгох уу гэд. За, тэгээд тэр үед би уламжлал амгаахын их хэмж мэрэгчлэр суралцахыг одоо сонгоод тэгээд 2011 онд бол зурж төгссөн байгаа. За, одоогор бол одоо амгаах шинжлэх ухааны үндэсний их сургуультай буюу төрлөг их сургуультай ирээд ажиллаж байна. За, уламжлалт амгаах ухааны чиглэлийг яагаад сонгосон бэ? Сая ярианаас нь ерөөхдөө их хэмжээг сонгох уу, уламжлалт амгаахыг сонгох уу гэд сонголтын дээр тулгарч байсан байна. Тэгэхээр яагаад уламжлалт амгаах ухааны чиглэлийг сонгосон бэ? За, яг 3-р курст би анх шилжин суралцаж ирэхэд яг энэ сонголтын дээр зогсож байсан л та. Тэгээд манай бас гэр бүлийн те аав ээж маань бас бид нэр зөвлөлтөөд за яг энэ үед бас ээж маань за Европын холбооны пошлтод ажилладаг байсан. За, манай бас сэхийн амьдруулахын одоо анестезиолог буюу те мэдээгүй зүйлийн эмчээр ажилладаг байсан. Эгч маань бас пошлтод уламжлал амгаахын эмчээр бас ажилладаг байсан. За, тэгээд бас надад ингээд санал хилээд за уламжлал амгаахын эмчнэр бол гадаад болон те одоо Америкийн нэгдсэн улс, тэр үед Европ улс орнуудад бол өөрсдийн өв уламжилж ирсэн уламжлал амгаах ухаан бидний амгаах ухаан учраас бид нэр их давуу талтай. За, тэгээд дэлхийд бас гарч ажиллахад хамгийн боломжтой амгаах ухаан байна гэд. За, тэгээд 3-р дамжаанда бас суралцж явах явцдаа яг Европ улсын Польш улсад очиод дадлаг хийж ирсэн учраас би уламжлал амгаахын эхэмчийг сонгон суралцсан. Илүү ирээдүйд болох тий олон төрлийн гарц ал байгаа юм байна гэж хараад тгээ сонголтоо хийсэн баг. Тэгвэл уламжлалт амгаахын тухай одоо бусад хүмүүсийн ойлголт ерөөхдөө бомб тавих юм уу эсвэл барай засал гэсэн ойлголттой байдаг. Тэгээд яг оюутан болон бусад мэрэгчлэнүүдэд хандан уламжлалт амгаах ухааны талаар бас товчхон мэдээлэл хүргвэл. За, баярлаа. Уламжлалт амгаах ухаан бол яг одоо бидний хэлж одоо заншаад байгаа Европ амгаах ухаан тий, өрний амгаах ухаан болон дорны амгаах ухаан. За, дорны амгаах ухаан нь бол мэдээж эртдэр үеэс уламжлагдаж ирсэн хэдэн зуун жил тий энэ хүү одоо амгаах ухааны одоо үр дүн бол тасралтгүй батлагдаж тий нотлогон дээр суулгагдаж ингэж батлагдаж ирсэн. За, энэ дээр бол илүү их би бас бусад мэрэгчлийн хүмүүстэй тайлбарч хэлэхэд
зүүн эмчилгээ гэж бас байгаа тий уламжлалтын. Тэгэхээр энэ зүүн эмчилгээ маань болохоор хэрхэн яаж үйлчлэх талаар бас хараахан оо тий дутмаг мэдээлэлтэй байдаг юм шиг бол надад санагддаг. Тэгэхээр бол зүүн эмчилгээ маань яаж үйлчлэх вэ гэхээр зүг ингээд арьсанд хатгалаа тийм ээ. Яг энэ үед бол локал буюу оо хэсэг газрын үйлчлэл бас үзүүлдэг. За энэ хэсэг газрын үйлчлэл болохоор бета эндорфин гэдэг гормон ядгардаг. За энэ эндорфин болохоор бид нарыг ингээ хаппи байх үед тий. За дээрэс нь бас юм өвчин намдах буюу нөгөө опоид, морфин тий, инсейд бүлгийн одоо өвчин намдах европын одоо таблетгийн эмнүүдийг уухад яг тэр ялгардаг буюу эсвэл ингээ тий хориг тавьж ингээ өвчнийг намдаадаг. Яг тэр бета эндорфин бас илүү ихээр ялгарч өвчин намдаадаг локал хэсэгтэй. А хоёрдугаар үйлдэл нь болохоор за захын мэдрэлийн тогтолцоогоор дамжаад төв мэдрэлийн тогтолцоо тий төв мэдрэлийн тогтолцоогоор цаашаагаа дамжаад бол тархин дээр бол илүү яг тухайлан тэр өвчний талаар мэдээллийг илүү хүчтэй өгдөг тий нөгөө энэ сигналаараа. За тэгээд тэр хүчтэй өгсөн байгаа энэ мэдээллийнхаа дагуу тарх ингээ боловсруулаад хүний тархлааны тархлаа тогтолцоог нь сэргэж өгдөг. За яг л тий яг л тэр ингээд хэсэг дээр өвчин намдаа эсвэл тэр хэсэг дээр л засвар хийх ингээд шаардлагатай байх шүү би организм чинь гэсэн юм тохиог өгснөөрөө тархинаас илүү их мэдээлэл ирээд за тэгээд ингээд тархлааны тогтолцоо сэргээж эмчилдэг байгаа. Тэгэхээр уламжлалт анхаах хүн бол хүний үндсэн одоо тархлааг сэргээхээс гадна өвчлөл боллоо гэхэд илүү их ингээд нөгөө нэг хүчин нэмэгдүүлжтэй тархлаа тогтолцоог сэргээж өгдөг байгаа. Тэгэхээр өөрөө өөрийгөө эмчлэх анхаах хүн боيو self одоо тийм defense mechanism гэд. За энэнийг одоо сэргийж өгч имчилдэг юм байна. За тэгээ мөн уламжлалтын тан имчилгээнүүд байгаа. Тэгэхээр уламжлалтын тан имчилгээ бол хинхтэй юм ургамлын гаралтай тий. За элдв одоо төрлийн тийм нөөшлөгч ингэж бодсыг ингэж тэр ургамлыг зүгээр нэг юм барьцалдуулах гэж тий тодорхой хэмжээгээр хийдэг болохоос биш. Бас үйлдвэрийн аргаар синтетик юм аргаар хийхгүй учраас хүний биед орохдоо маш хурдан одоо хоол төст ч юм уу тий хүнс төст байдлаар ингээд задраад яг тэр эргэн тогтолцоон дээр очиж үйлчлэл өгүүлж одоо архаг хууч өвчтэй байгаа өвчнийг бол эдгэхэд маш их тустай анхаах ха. Тэгэхээр ингээд гадаадын бусад орнуудад ингээд харж яхад бол эмчтэр маш их ингээд баг болж ажилладаг. Тэгэхээр бусад мэрэгжлийн одоо эмч нартай маш их ингээд контакт үүсгээд тий би энэ лгаа илгээдэг байгаа. Тэгэхээр би бол бас гадаадд ажиллаж байхдаа бол тий нөхөн сэргийхийн эмч болон бусад төрлийн одоо тий мисцлийн эмч нартай байнга ингээ холбоотой байдаг. Тэгээд шууд ингээ тий за зөвлөгөө авдаг, бид нэг ингээ уулзалтдаг. Шаардлагатай тохиолдолд би энэ л илгээж усан гэж баг хамт олон болж ажилладаг баг. Тэгвэл одоо яг оюутан цагийнхаа хамгийн дурсамжтай үеийг хуваалцсан уу? Ямар оюутан байсан бэ? За би энэ их гоё асуулт байна. Оюутан багтаа нэлээд хөдөлгөөнтэй маш тийм одоо хичээлийг хийхээс гадна хажуугаар нь оюутанд зориулж одоо цохон байгуулагдаж байгаа үйл ажиллагаа юу байна? Тэ оюутан солилцоо юу байна? Тиймэрхүү одоо зөвлөлт илүү их анхаарал ингэж бас хандуулдаг байсан. За би бас Оросд байх үеийнхээ хөвчөлтэй зүйлсээс эхлээд бас ярмаар энэ тэгэхээр нөгөө Оросд сурч яхад бид нэрээ юм нөгөө оюутны хотхонд амьдардаг байсан. Яг сургуулийн хажууд л. Тэгээ 10 цаг болохоор манаа нөгөө нэг ангаахын оюутны нэг хоёр дахь байр шиг комендант энэ одоо тэр жижигрэл тэ одоо хамгаалагч юм тийм байдггүй. Хэрэг төвөг их гардаг байсан учраас цагдаагийн ингээд хамгаалалт 24 цагаар гардаг байсан. Тэгээ нэг удаа 10 цагаас ингээд хоцроод ирсэн чинь хаалгаа их нөтэйдсэн чинь онгойлгохгүй тэгэхээр нь за одоо ингээл тал хэлтэй аяар одоо бүр ингээ гадаа хонох дээрээ тулж байгаа юм болоо гэж бодоод тэгээд гэхдээ бас нэг ингээ арга ингээ бодож байгаа байхгүй тэр нь болохоор би нэг 10 жилээсээ 7-р ангиас эхлээ бишээ 7 настайгаас эхлээд одоо аавыгаа гагаад ингээ хатан тавьдаг те сүултээ бас эрдэнтийн хан гард клубын мэрэгжлийн хана хадны тамирчин байсан учраас тэрийг ашиглаад ингээд байрныхаа хажуу талаас харсан чинь ингээд коридор руу ингээд дамжиж ордог юу балкон харагдахгүй юу. Тэгээ хоёр илүү гурван давхар нэг онгорхой байна гэрэлтэй. Тэгэхээр нь за энэнгээр л дамжиад авирчээ гэж бодоод тэгээ дэшээс яг ингээд бүрстэй гөрөөсөөгаа л унж бишдгээс ингээд сэргээлээд авирсараагаа л гурван давхарт гараад яг ингээд орох гэсэн чинь нөгөө доор нэг давхарт хамгаалт хийдэг байсан нөгөө цагдаа маань
өмнө шалгалт ингээ хийгээд явж ирсэн байл та. Яагаад гэхээр оюутнууд 9 давхар барилгын чинь тий дээр бас ингээ гитар метал тоглоод бас ингээ унтахгүй жоохон юу шуугаан үсгээд байдаг учраас тэгээд нөгөө цагдаа чи намайг тэр үед Оросд байхад Ира гэж дууддаг байсан. Нөгөө Ирэгдсмаа гэж дуудаж чадахгүй. Тэгээд Ира гэд тэгээд нөгөө цагдаа чи мэдээж Монгол оюутан юм чин гадаад оюутан гэж мэдчихэж байгаа. Тэгээд урдаас ингээ гарч идэн тусаад Уу Ира чи яаж ийм өхөн дутаа юу гэж тэгсэн чинь би ингээ харахтаа ингээ айснасаа болоод нөгөө авирсан замаараа эргээл ингээ буцсан. Тэгээ тэгсэн чи хоол чи өглөө штэ ингээ тавраад төв үдэн дээр хүрээд эргээд тэгээ орж исэн. Тэгээ орохтаа амар ингээл гингүү зарайлан доошоо хараад орж исэн бас нэг тэр явдал санаанд орж байна. Тэгээд Монгол ирсний дараа бол нөгөө эмгүүд дээр тойролт дадлах хийгээд явдаг штэ тий. Тэгээ тойролтын дадлах хийгээд явж хахад айгүй хөлснөө. Тэгээд нөгөө Тэр үед чинь эмнэлгүүдийн хажууд л одоо байдаг шиг юм төвц мөөд те ингээд айгүй гой гой тэр CEO те тиймэрхүү дэлгүүр байдгүй бас учраас бид нэр ингээд мөнгөө нийлүүлж байгаа юм авч идэх гэсэн чинь айгүй мөнгөхгүй болчоод тэгээ 50 50 жилөө 100 сая төгрөг гаргаа тэр үеийн нэг юм 100 хэдэн төгрөг байдаг юм янзаг гэдэг юм бичэн байсан. Тэгээ янзаг бичэнийг ингээд аваад тэгээ бас ингээд ундаа авахгүй байгаамаа яг тэгэхээр нөгөө жоохон юм чинь хоёр оюутан хувааж идэх гэж байгаа болохоор ингээд жоохон нэг горолтож ингээд идэх бол татчих юм болов уу гэж л тэр үедээ бодсон юм шиг байна. Тэгээд юу ажилласан тэрийг ингээд бүр айгүй ингээд дэше хараа айгүй үнэмшилтэй их юм идчихэж байгаа юм шиг ингээд идчихээс ерөөсөө санаанаас гартгүй. Тэгээд гурав дахь нэг хөвчлөлтэй зүйл гэхээр дөрөвдөөр дамжаанд суралцж байхад анх энэ Америк нэгдсэн улсын одоо тэ work and travel хөтөлбөр хэрэгжээд манай сургууль дээр нэг хоёр илүү за баг эхний жил ч юм уу болж исэн. Тэгээ би яг уламжлал ангаахын сургууль сурж байхдаа бас л нөгөө нэг тийм энэ тентхийн бас зар тиймэрхүү юм хардаг. За тэгээ гэрийнхэн та бас их хилдэг. Манай гэрийнхэн бас айгүй юм нээлттэй гэрэл ахгүй. Тэгээ тийм уучраа тийм оюутан солилцоо байдаг гинэ. Би тэгтээ ямар ч англи хэлдэгвэ тий. Тэгэхээр яах юм бэ лээ гэлтгсэн чи манай гэр их оо чи чадан чам гэрэм чадахгүй юм байхгүй штэ гэл манай гэр их айгүй ноог тэгдэг байхгүй. Тэгээ чадан за тэгвэл наадханд оролц оролц гэд. Тэгээ би бүр анх ингээ англи хэл сайн мэдхгүй байхдаа тэр хөтөлбөрт ингээд айгүй юу зөрөгтэй хамрагдсан. Тэгээд англиар элчин сайдын овсон нэг танаасаа юм ажлын бас санал өгдөг байхгүй. Тэгээд тэрэн дээр интервьюнд орно. За хоёрт нь болохоор хамгийн том таван тий Америкийн одоо нэгдсэн улсын элчин сайдын яамаар орч бидэд аруулна штэ. За тэгээд визэнд орох боллоо. Тэгсэн чинь би нөгөө шууд одоо ингээд бит хоёрыг ингээд тий ярилцаа сууж байгаа юм шиг ингээд ярилцаа дуусгах юм болоо гэж бодсон чинь ингээд дундуураа ингээд шилэн хаалттай. Тэг ингээд утаар ярьдаг юм байна. Тэгсэн чинь утас нь ингээд дундаа ингээд шарчинтэй юм байна. Тэгсэн чинь би болохоор нэг хитгэн төрлийн үг л ингээд айгуу чэйжлээд орсон. Тэгээ тэрийгээ бас нэгэн жоохон дээд зэрэглэлийн академик үг нь илүү ашиглах гэдэг бас хичээгээд байгаа маа. Тэгээд тэгсэн чинь нөгөө excuse me ч юм уу тэ нөгөө утсан ингээд шажигнаад байгаа. Тэгээд дунд нь ингээд алдаа сонсч чаддгүй нөгөө англи хэл жоохон муу хүн чинь тэ. Тэнгүүтээ нөгөө excuse me could you please repeat me ч юм уу тэ тэгж болно шүү дээ. Асуултаа давтаад хэлээд өгөөч ч юм уу тэ. Тэгсэн чинь би нөгөө айгуу дээд зэрэглэлийн үгч ажиллах юм болохоор жоохон байж байгаа л port me гэж жоохон байж байгаа л port me гэж ингэжсэн. Тэгээд ийм нэг настай элчин сайд байсан байхгүй юу. Тэгээд наваг хөөрхий хараад иш чаавс одоо ингээл тэг хичээгээл ах шиг байна да гэж нэг тийм харттай инээж байгаа л вид зарж исэн. Тэр тэгтээ бас айгүй юм шалхуур өндөртэй байдаг гэж хэлжсэн байхгүй юу. Намаг болоход их айлгсан л та. Тэгээдсэн чи би чи ерөөсөө нэг л тийм тэгээд асуултынхаа төгсөл нэг хариулт гоё өгтэй. Тэр нь yes of course. Яг юм талаа yes of course гэж ерөөсөө юм хоёр үгийг л одоо хит тавцсан бай тэр нэг 10 минутын бараг тийм ярилцлагын асуулт. Тэр тийм л их сахилахгүй байсан гэсэн. Тэгээд намаг бол дээд доод курсын оюутнууд нэлээд мэддэг шар ирдэмээ гэдэг. Хэрхэн Америкийн нэгдсэн улсад уламжлал хамгаалах ухааны чиглэлээр эмчлэх хэрэг авч ирсэн бэ? Хэдэн жил ирэхэд ажиллана бэ? Хэдэн жил ажиллаад Монголд буцаж ирсэн бэ? За би анх яг энэ их усруутай Америкийн нэгдсэн улсад очиж энэ лицензийн шалгалт өгөх, тийм мэрэгжлийн зэргийн шалгалт өгөх энэ бол хүсэл мөрөөдөл манай анх 2009 онд яг энэ work and travel хөтөлбөрөөр тий хамрагдаад мөн 5 дугаар амжиндаа би ингээд 2 жил оюутан байхдаа явж исэн. Яг энэ үед очиод харахад нэ ингээд тий гой сонигтаад тэгээд яагаад энэ улсад ингээд гой мэрэгчлэр ажиллаж
болохгүй гэж те яг ямар шалгалт өгөх ёстой юм бол гэдэг ингээд судалж исэн. Тэгээд тэр үед бас хэлний барьер бас мэдээж те хүн болгонд таардаг юу учраас хэлний барьер бас жоохон муухан байсан учраас ямар документ бэлтгүү те ямар бичиг баримт бэлтгүү хинлүү илгээх үү хинээс зөвлөгөө авах үү бас сайн мэдхгүй явсааргаад 12 хоног аах бас те. За тэгээ энэ үед бол Америк нэгдсэн улсад бас хамт байсан те хэл маш сайтай хүмүүс маань зөвлөгөө өгч те чиглүүлж бас ингээд бичиг баримт бэлдэж өгч бас туслаж өгч байгаа бас маш их бол баярлаж байна л да. Тэгээд би бас анхаарал бодохдоо эмчийн шалгалтыг бол те USMLE-г төсөөлөд буюу одоо United Medical license exam гэдэг ааш тэ United States Medical License Exam. Энийг өгд юм болов уу гэж бодсон чинь тус тустай юм National Board-тай болж таарав. Тэгээд тэр тус тустай мэрэгжлийн зэрэг олгодог байгууллагууд руу хандчиж тэр зөвшөөрлийн дипломыг авчиж ажилтг юм байна гэдгийг 2012 оноос эхлээд 14 он хүртэл судалсан. Тэгээд яг тэр үед бол манай Монгол улс гэдгийг бас сайн мэдхгүй хоёрт Монголын янгаахан шинжилгээний үндэсний сургуулиас бас бичиг баримтаа илгээгээд одоо тэр National Board тэнцсэн тийм кейс тохиолдол байхгүй учраас миний одоо бичиг баримт бүрдүүлж илгээх процесс бол ойролцоогоор 2 жил болсон. За тэгээ бичиг баримтаа явуулчаад шаардлагатай бичиг баримтуудыг ингээд явуулсны дараа за процессинг хийх нэг ойролцоогоор 6-7 хоногоос 6 сар гэж одоо энгийн хүмүүстэй бол хилдэг юм байлаа. Яг тэр улсынхаа тий Америк нэгдсэн улсаа төгссөн ч юм уу бусад орнд төгссөн хүмүүс. А гэтэл минийх бол нөгөө жоохон тийм unique case тий онцгой case байсан учраас илүү их хугацаагаар ингээд бичиг баримтыг нь шалгасан. За тэгээд бас нэг юу тэр үеийнхаа давуу тал нь бол яг нэг цаасаар ингэж бүгэлж аппликейшн явуулдаг байсан л та. Тэгээд тэрэн дээр одоо бол яг тэр ингэж цаасаар бүгэлэх болон тэрэн дээр алдаа заагаад одоо та бүхний тий аппликейшнийг авахгүй байх юу тавэ гэхээр цаасан биш болоод онлайн болсон. Тэгээ онлайн болоход би тэр нөгөө цаасаар бүгэлж яхад манай анхаарах шинжилгээний үндэсний сургуулийн нөгөө магадлан итгэмжлэгдсэн боيو accredited code гэж тусдаа нэг юм 6-5 таа байдаг байхгүй юу? За бусад орнд одоо манай дипломыг хүлээн зөвшөөрч ингэ гэсэн утгатай магадлан одоо тийм код юм байна. Тэгээд гэсэн нөгөө код нь байхгүй болохоор би цаасаар бүгэлсэн байхгүй юу? Хоёр опшн байсан тэр үедээ. Application бүгэлэхэд онлайнаар болон цаасаар. Тэгээд цаасан дээрээ ингээд тэрийгээ тайлбарлаад ингээд бичээд явуулаад за тэгээ Монголоос авч official transcript тий official transcript-а ихэд авна гадаад харилцаа хамт ажиллагаанаас за тэрийгээ World Education Service гээд одоо дипломыг хувиргадаг бас компани руу явуулна байгууллага руу. За тэр байгууллага маань хувиргаад шууд тэр National Board-ыг одоо өгдөг National Certification Commission for Acupuncture and Moxibustion гээд NCCAOM гэсэн газар руу шилжүүлээд шалгасны үндсэн дээр маш олон юм шатамжлагтай явсараад тустай одоо шалгалт төгсөвшөөрлийг 2 жилийн дараа 14 онд авч ирсэн. Тэгээ 14 онд авсныхаа дараа дөрвөн шатлалт шалгалтыг өгөх юм байна гэд тэр үдээс судлаад тэгээд computer based буюу ингээд computer дээр 1 минутанд минут 20 секундэд нэг одоо тохиолдлыг уншаад бүгэлхөр ийм 100 асуултуудтай 100-аас 130 асуулттай байсан. Ингээд 3 шатлалт шалгалтыг даваад, дээрэс нь мөн юу аадаг? Америкт нөгөө нэг зүүнний ариун чанар юуг халдвар хамгааллыг хамгаалж бас хадгах хэрэгтэй гэсэн хуулийн тийм одоо тий удирдамжтай. Тэр удирдамжийнхэн дагуу бас тусдаа нэг өдрийн сургалтанд суугаад шалгалтыг өгч ирсэн. За ингээд 2 диплом авсны одоо үндсэн дээр нэг нь certification нөгөөх нь одоо тий зэргээр ажиллах диплом авсны одоо үндсэн дээр бол эмчлэг хэрэг ин цаашаа мууч болгондоо бас их авч ажилладаг ба. А зүүн чилгэнээс гадна бас өөр ямар мэдрэгчтэй нарийсаад эмчлэг хэрэг авдаг болно. За энэ NCCAOM дээр болохоор дөрвөн чиглэл байдаг. Дөрвөн чиглэлээр одоо тий бид нэр эмчлэг хэрэг аваад ажиллаж болно гэсэн. Энэ нэг нь бол яг rental medicine буюу уламжлал хамгаахан. Одоо дорны ангаах гэж илүү ярих бах. За хоёрт нь болохоор acupuncture and moxibustion. За энэ нь бол зүүн эмчилгээ. За гуравт нь болохоор herbalist гэд тустаа там барьдаг хүмүүстэй харилцсан бас нэг диплом. За дөрөвт нь болохоор Asian massage therapy гэд одоо манай сургуультай бол жодо бариацлалт тийм. Тэнд уламжлалт бариацлалаас мэрэгсэн байгаа хүмүүс тиймд бас
дипломын зэрэг авах шалгалт өгөө. Тэр яг шаардлагын тэнцэн дипломыг авчих юм бол мэрэгчлэр ажиллах юм 4 чиглэлд байдаг. Шалгалт нь ингээд олон үе шаттай амжилттай гэдгийгсэн шүү дээ. Шалгалтын асуултууд нь яг ханаас ордог юм бол бас ханаас бэлдэх боломжтой байдаг юм бол. За, NCGM дээр болохоор яг ер нь бол нэг гурван том шалгууртай л гэж бодох хэрэгтэй. Эхлээд бичиг баримтаа зөвшөөрүүлэх тий. За, энэ бол нэг ойролцоогоор 6 сараас 1 жил үргэлжлүүлж байгаа хугацаанд бол NCGAM.org гэдэг энэ вебсайт руу ороод, за вебсайт руу орсныхаа дагуу exam content гэдэг ингээ хайхаад яг ямар төрлийн диплом авах гэж байгаа, хэдэн төрлийн шалгалт авах хэвээр, тэрний контент буюу агуулга нь ямар авах хэвээр, ерөөсөө зүгээр ингээ шууд агуулгаар өгчдөг. За, яг team test-нээс ингэж хийгэрээ, тэгэрээ гэсэн ерөөсөө тийм юм байхгүйгээр агуулгаар нь өгчдөг гэж байна. 100% ингээд оноо авлаа гэхэд тэрийг дотор нь ингээд 5 шатлаад ингээд хуваачдаг. 5 шатлж хуваахдаа эхний одоо тэр 35% нь үгтэй тий, одоо онлын шалгалт өгч байгаа гэж бол дандаа онлын асуултууд ямар зарчмаар эмчлэх юм тий. За, хоёрдугаар нь болохоор immunization differentiation буюу ингээд ялгаан онцлогоо 25% нь гэх юм уу тий. Тэгэхээр ялгаан онцлогоо дотор за ийм сэдвийн хүрээнд асуусан шүү гэдэг хэрчсэн байдаг exam content нь. Аа, гуравт нь тэгээ хамгийн ер нь бол нэг 10%, яг тэр шалгалт болгоны нэг 10% нь хуулийн асуултад орж ирдэг. За, яг Америк нэгдсэн улсад уламжлалгынхаа ихэмчээр ажиллах гэж байгаа бол яг ийм одоо хуулийн тэ нэг юм 500-аас 1000 хуцтай ч юм уу хуулийн асуултуудыг хуулийн тэр дүрмүүдийг маш сайн чэжлэгдсэн байх юм бол тэр юм дээр асуудалгүй байдаг. За, тэгээд эхний удаа би шалгалт өгөөд унжсэн бат юм надад яри. Яг тэгэхээр тэнцсэн байх бол угаасаа л тэнцсэн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр эхний удаа ингээд шалгалт өгөөд унжсэн. Тэгээ унаад оноо нь ингээд эрэхтэй 5 шатлаар ингээд хуваачдаг юм байна лээ. Яг тэр 35, 25, 10%, тийм нэг 10% гээд хуваацсан байгаа юугаараа ингээд оноогийн дундчлаа. Ард нь ингээд тавьжгаад тэгээд яг ямар системээр үнэлгээг нь өгөөд байгааг нь бас энэ NCCM дээр битсэн байдаг л та. Хүнд асуулт арай өндөр оноотой, хөнгөн асуулт нь бага оноотой гэд манайх шиг одоо юу гэдгийг те. Нэг асуултыг зөв хариулсан бол нэг оноо гэж өгөх үү. Тэгээд ингээд тусдаа ингээд юутай юм бэ лээ. Үнэлгээ өгдөг. Тийм. За, юутай. За, тэгээд яг тэрнийхэн дагуу хараад би дундчилсан чинь хуулийн асуулт буюу 10% тэр нөгөө нэг хуулийн асуултыг сайн мэдхгүй орсон. Тэгээд тэрэн дээр жоохон дундаж оноо авсан чинь уртлын тэр нөгөө дөрөв дээрээ гайгүйсэн ч гэсэн тэнцгэр оноотой байсан ч гэсэн хуулийн асуултыг дундчлангууд би унтсан. Энэ 3 байлоо одоо тэр тэнцэх ёстой шалгуураас нь дундаж оноогоор нь 3 үлээ 4 хуваар даашаа унтсан. Тэгэхээр бол маш сайн бэлтгэх хэрэгтэй. Exam content гэдгийг орж хараад тий 2 жил ойролцоогоор нь бэлтгэх хэрэгтэй. Окей, баг материалаа явуулцаад тэнцэн гэсэн их хэлдэг өрөн баг их шалгалтаа ингээд бэлдэж байгаа хэрэггүй гэсэн юм шүү дээ. Оо тийм, яг материалаа явуулаад одоо бол та нарт бол нэлээд боломжтой болсон байна. Манай уламжлалтын сургуулийн хувьд бол тийм одоо accreditation code гэдэг 6 орнтой та ороод ирсэн учраас та зөвхөн онлайнаар ингээд тийм 10-аас 20 минут 30 минут сууж байгаа л тэр ингээд бөглөөд ингээд явуулчихад application чинь хамгийн түрүүнд approve болчих жоох байхгүй юу? Я application approved болсны араас бичиг баримт явуулах гэдгийг бол энэ шат дараалалтаа би эминемс идэвхтэйгээр мен дээр бас юу гэсэн байгаа мэдээлэл бас би оруулж ирсэн. Тэрийг дагаад яг гайдлайныг дагаад явчихвал ер нь бол 6 сарын дараа юм уу жилийн дараа гэхэд ирэх чийрнэ. Яг тэгэхэд бэлэн байх хэрэгтэй юм билэ. Би болохоор нэг өөрийгөө 2 жил ингэ явчих сүултээ жоох ингээд нэг ихтгэл найдвар жоох ингээд нэг ундаг үеэдэг штэ тийм. Тэгээ унжээсээ уучраас бэлтээгүй. Тэгсэн чинь гинтл нэг өдөр ингээд нөгөө нэг цахиа ирсэн. Цахиа ирэхдээ за окей таны ингээд approved candidate болголоо. Тэгээ энэ кодоор ингээд та person way гэдэг нэг юм юу байдаг. Эмч одоо бүх төрлийн өөр төрлийн тэнд бол уламжлалтыг зөвхөн өгч байгаа хүмүүс очтгоо. Тэгээ тийм эмчнэр ингээд очоод шалгалтаа өгдөг газар та энэ кодоор цаг аваад өгөөрэй гэд ирсэн чинь гинт ингээд сандраад тэгээ exam content-а гаргаж ирэвсэн чи хээ гэж бүрэстэн нэрээ амар сандарч байгаа юм чи. Тэгээл эхнээс нь тэр доор нь ингээд юу байдаг? Bibliography гэд тэр bibliography-г маш сайн унших хэрэгтэй. Номын одоо юу? Ном зүй байхгүй юу? Аа тэр ном зүйдэр олгогдсон байгаа бүх ингээд хичээлүүдийг
тест дараалтаагаар бүгдийг авч биш нөгөө ном зүгээр олгогдсон нөгөө номнууд байгаа шүү дээ тий. Тэрийг бүр маш тест дараалтаа эхнээс нь ахуулаад бүгдийг нь аваад бүгдийг нь унших хэрэгтэй. Тэгэхгүй бол нэг зүйлийг мэдхгүй байхад л тэр компьютероор өгж байгаа адаптив шалгалтуудын нэг бас аюултай юм. Ерөөсө та яг мэдж гин үү мэдхгүй байна. Мэдхгүй бол ерөөс шууд оногддаг. Тийм шалгалт байсан. Тэгэхээр ерөөсө эхний өдөр аппликейшн апрувд хийсэн л бол шалгалтанда бид чиглэх хэрэгтэй. Цаг алдах хэрэггүй. А эмчлэх хэрхий авснаас хойш хийх хугацаанд та яг ажилласан бэ? За би яг эмчлэх хэрхий хааяг өгчөөд одоо бүх юмудаа тийм шалгалтуудаа өгчөөд Европ руу нэг хугацаатай би нэг тодорхой хугацаанд яг эмчлэгтэй ажилладаг. Тэгээ тэр яг хугацаанда би шууд Европын одоо Пош улс руу яваад тэндээ ажиллаж байгаа. Тэгээд Монголд ирсэн. Тэгээ яг бас нэг юу байдаг л та нөгөө албан ёсны яг нөгөө ажиллах эрхтэй юу аваад тий лицензээ аваад ингэсний хадараа үндсэн чиний нөгөө нэг шалгалт өгөөд явж ирсэн. Бизнес статус чинь солигдох хэвээр. За тэгээ бизнес статусаа солиод тэрнээс гадна тэр мууж улсууд болгон дээрээ энэ бол нөгөө ерөнхий нэшнл борд гэхгүй. Тэгэхээр ерөнхий нэшнл борд авчаад дахиад мууж болгон дээрээ лиценз гэж авдаг. Лиценз гэж авдаг. За тэгээд тийшээ болохоор бүх материалаа бүрдүүлээд дээрээс нөгөө ажлын бизтэй бүх юмудаа ингээд бүрдүүлээд ажлын саналаа аваад за тэрнийхээ дараа бол тэр мужтай ажиллах тустай юм бас жижиг лиценз гэдэг. Ингээд ч ажилладаг. Тийм шатаарал нь бол нэлээ их. А гэтээ би бол нөгөө Чикаго хотын Ок парк гэдэг жижиг юм хот байдаг. Хамгийн одоо нөгөө Чикаго чинь ингээд олон төрлийн үндэснүүд их ирээд ажилладаг тийм. Жижиг юм хот хотоороо баг ингээд хөгжцсэн тийм газар байдаг л та. Хамгийн их монголчууд амьдардаг. Тэнд бол Ок парк гэдэг газар бол Ок парк гэдэг хотод бол ажиллаж байсан. За мөн Говхан нийтлэг акупанкчур гэдэг бас өвөр Монгол 20 25 жилийн өмнө тийм энэ хөө лицензийн одоо эрхийг өгөөд авсан байсан. Тэгээ өвөр Монгол эмчийн дараас дадлах хийгээд ажиллаж байсан. Тэгвэл Америкийн нэгдсэн улсад болон одоо гадаад орнд ажиллахад давуу болон одоо тань тулгарч ирсэн зүйлүүд юу байсан бэ? Их давуу тал нь гэх юм бол яг гадаадын одоо нэг өөрсдөө яг юм санаа тавиад те уламжлал авах ухаанаар үйлчлүүлэх юм сонирхолтой үйлчлүүлэгч нар маань ирэнгэлтэй. Тэгээ эрэгт нь бол ойролцоогоор нэг 7-10 хоногийн эмчилгээ. За эсвэл нөгөө өвчний дахилт болон байдлаас нь шалтгаалаад 14 хоног эмчилгээ хийлээ. Тэгэхээр тэрний дараа бас эргүүлэн хянах шаардлага гардаг л та. Өвчний явц хэрвээн за энэ хүнд цаашаага ямар эмчилгээ төлөвлөхүүгээд яг тэр үед л за та яг сарын дараа надаа тедэн цагт цаг байна тий. Яг энэ цаг дээр та ирээд надаа нэг хяналтанд ороод хаач яа гэд хэлэхэд бол яг л бүр ирдэг. За тэгэхээр бол нөгөө өвчний явцаа цааш нь нөгөө хянахад их төхөн байдаг л та. За хоёрт нь болохоор тэр хүмүүс сарын дараа хяналтанд нэг ирэхтэн бэ. За та ойролцоогоор нэг ийм тангуудыг тий уламжлалтын одоо Монгол тангуудыг ийм хугацаагаар тедэн цагт тий бүлээн усаар даруулж яваарай гэдэг энэ ингээд зөвлөгөөгөө өгөхөөр яс даргасан гэдэг. Тэгэхээр жилийн дараа ч юм уу тий би одоо ингээ ирэхэд тэр хүн цаг аваад бас ирдэг л гэсэн үг. Тэгэж өвчнөөс өртсөн сэргийлэх болон өвчнийг одоо тахилтыг багасгах энэ юм дээр бол маш их хариуцлагатай байдаг гадаад үйлчлүүлэгч нар. За тулгарч исэн хүндрэл гэвэл юу байна? Мэдээж хилний барьер байна тий. Улс үндэстэн болгонд очиж өөр мэрэгчлэрээ ажиллахдаа тэр улсынх нь хилээр тайлбарлаж ярих хэрэгтэй. Тэгэхээр англиар тайлбарлаж ярьж байна тий. Дээрээс нь бас пошт бол европоор ярьж байна. За швейцарт бол герман хэлээр бас илүү ярьдаг юм байлээ. Герман болон итал, франц хэлээр ярьдаг юм лээ. Тэгээ би аль нь ч мэдэхгүй болохоор англи хэлээр ингээд тайлбарлахаар бас зарим хүмүүс нь ойлгоно, зарим хүмүүс нь ойлгохгүй. Тэгэхээр бүрэн гүйцэд нөгөө өөрийнхөө өмчилгээний үр дүн гаргахын тулд тэр хүмүүс яг тэр өөрийнх нь хэлээр тайлбарлана гэдэг бол маш бас их тийм тулгардаг хүндрэл. За хоёрт нь болохоор юу байдаг вэ гэхээр Монгол улсад одоо бид нэр анхан шинжилгээний үндсний их сургууль зурж явах та одоо basic line буюу те үндсэн ингээд ерөнхий өвчнүүдийг үзээд бид нар дуусна штэ. Гэтэл гадаадын орнд очиод ингээд ажиллахаар юу адаг тулгарч байгаагүй урд нь үдчихэж байгаагүй удамшлын гаралтай байнгүй те.
мөн одоо нөгөө тархлаа тогтолцоон технологиддөг энэ төгөөг улсад байж байгаа ирсэн хүмүүс тохиолддог бактерийн халдвар ч юм уу тийм харч одоо урд нь гэж нөгөө нэг танилцж байгаагүй өвчнүүд их ирдэг. Мэдээж бид нар ингээд лабораторийн шинжилгээ, рентген зураг тийм бүх ингээд шаардлагатай материалуудаа аваад хоёр дахь нэг том юм нь болохоор өөрсдийнхөө өвчнийг ингээд судлаад ирдэг. Тэгэхээр тэр нөгөө юунаас нь давж бас бид нэр эмч эмчин тийм нэгт тайлбарлахгүй болохгүй, хоёрт мэддэг байхгүй болохгүй. Тэгэхээр би бол эхний өдрөө за бодож байгаа за ямар ч гэсэн нэг юм тийм neutral за general ерөнхий эмчилгээг хийчихэл тэгээд гэртээ очингуудаа яг Европын чиглэлээр лабораторийн одоо миний яг ажиллаж байгаа эмнэлгийн уртаас замын уртталтаа ингээд харсан тийм том эмнэлэгт тасгийн эрхлэгчтэй хүнтэй бол ингээд хамт амьдардаг. Тэгээ ярилцаж байгаа юм чинь за та номнуудаа гаргаад ирээч гэсэн. За энэ өвчний биш Монгол үзээгүй юм байна штэ гэхэл ингээд харж байгаа нь уншин оройжонго суугаал ингээд уншин. За тэгэл маргааш за нэг ийм эмчилгээ байд юм байна, ийм юм байд юм байна гэд. Тэгээ нэг бас давуу тал нь би аль болохоор мэдхгүй өвчнөө одоо тий аль болохоор мэдчихэд зөвлөх юмсан гэж бас хичээдэг. Тийм учраас ерөнхий зөвлөгөөг өгчөөд яг мэддэг болсныхаа дараа хоёрдугаарт өөр дээрээ тэр ууж байгаа тангаа туршсны дараа хүн дэлхийг өгч тийм юм даа. Зөвлөх нь илүү зүгээр гэж боддог. За гадаад үйлчлүүлэгч нартай харилцахад тохиолдож ирсэн хөгжлөлтэй үйл явдлууд ямар үйл явдлууд байсан бэ? А хөгжлөлтэй Аа, бараг сонирхолтой юм уу? сонирхолтой за мэдхгүй дадлага туршлага дутах тэгээд за нэг сонирхолтой бас нэг хөгжлөлтэй юу орж ир чинь эхний удаа мэдээж төгсөөд очиж байгаа юм чинь те залуухан юм чи би нөгөө залуу юм чи бараг 10 жилээр төгссөн юм уу гэсэн нэг тийм хандлагатай анхны үйлчлүүлэгч нэг юм орж ирдэг яг эмгээр үүдээр орж ирээл эмч чи хаана байгаа гэсэн нэг тийм хандлагатай орж ирдэг байхгүй юу. Тэгэхээр би үг нэм чинь байна гэл. Тэгэхээр нэг өөрийгөө бүр илүү ингээд нэг хоёр дахин те бусад эмч нарыг бодвол хоёр дахин өөрийгөө мэдрүүлж одоо би бас те бас эмч хүн шүү, би бас мэдлэгтэй шүү гэдгээ бас баталгаажуулахын тулд одоо хоёр дахин effort гэдэг байхгүй нөгөө юу гэдэг вэ? Effort ингээд гаргах хэрэгтэй. За яг тэр үед болохоро хэлний бас барьер тохиолдно. Тэгээ би анх Porsche хэлийг ингээд сурч яхад Ягуленский гэдэг тэр одоо тэ Porsche-ийн бас нэг том айгүй их сургууль байдаг л та. Тэнд уран зохиол өлү Porsche хэлний багш хийдэг байсан хүн над дээр ингээд ирээд эмчилгээ хийлгдэг. Тэр бүр айгүй ингээд ихтгэл өнөмсөл надад ингээд төрүүлээл. Тэгээ дээрэс нь миний нөгөө нэг хэлний барьер дутаад байгаа гэдгийг ойлгоод байгаа учраас ингээд бүтэн цаг эмчилгээ хийлгэж явахдаа надтай ингээд яриад. За Porsche чинь тэр үгийг ингээд хэрэлдгэн шүү тэ, тэгдгэн шүү, үлдгэн шүү. За ингээл гэл бүр ингээд яг хичээл ордог байсан л та. Тэгээд нэг 10 удаа тэр хүн барыг нэг сар над дээр ирлээ. Тэгээд тэгэхэд бол миний хэлний одоо мэдлэг бол бараг 30-50% шууд дээшилсэн. Тэгээд тэрэн дээр өөрө хичээгээд бас нөгөө анагаахын хэлтгүүдийг сураад тий. Яг тэрнтэй адилхан англи хэл анх бац бэлдчихээд аюу хэцээсэн. Тэгээд өдөр тутам тасралтгүй цагийн хуваарийн дагуу л сайн бэлдэж чадах юм бол ард нь гарна. Түүлэх энэ зэрэг тодгоорлаад нэг асуулт асууя. Гадаадад нэг ажиллахаар төлөвлөсөн одоо оюутнууд яг оюутан байх хугацаанаас ямар ур чадвар дээр илүү анхаарах хэрэгтэй, ямар скиллийг илүү өдөрхөө эзэмших хэрэгтэй болов? За би бол яг одоо манай те Монгол анагаах маань явуулсан сургуульд суралцж байгаа дөрөвдүгээр дамжаанд одоо те суралцж байгаа хүүхдүүдээс эхлээд бол зөвлөгөө өгөхөд одооноос яг тэр бичиг баримтуудыг бүрдүүлээд те эхлээд өөрийнхөө нэг зорилгыг 5 жилээр тавих хэрэгтэй. За мэдээж хүний одоо амьдралын үндсэн хэрэгцээ юм чинь те цалин ямар байх вэ, ямар улсад ажиллах вэ, өөрийнхөө нэг юм төсөөллийн амьдралыг бодох хэрэгтэй. За би одоо нэг те ойролцоогоор хэдэн цагаас хэдэн цагийн хооронд эмчээ хийчихэд бус цагт нь гэрүүлтэй цаг зарцуулна ч гэдэм үү те. За энгийн тулд би бас нэг жоохон санхүүгийн те нэг юутай байх хэвээр тодорхой хэмжээний цалинтай байх хэвээр гэх мэтчлэн энэ нөгөө нэг вижн гэж ярьдаг байхгүй юу? Өөрийнхөө зорилгыг маш сайн эхлээд тавих хэрэгтэй. 5 жил. Хит их нөгөө 10 жил ч юм уу хол тавьчихараас хүнд ингээд нөгөө сарнаад байдаг л та нөгөө зорилго маань. Тэгэхээр 5 жилээр одоо дөрөвдүгээр дамжаас сурч байгаа үед надаас эхлээд тавих хэрэгтэй. За тэгээ яг тэрийг ингээд өөртөө ингээд бичээд тийм ээ.
таасан дээр буулгаж ингээд тэмдэглэлийн дэвтэр дээр бичээд байнга тэрийг харж яадаг одоо газруудад наагаад харж явах хэрэгтэй. Миний үндсэн зорилго бол юу вэ? За тэгээд 5 дахь дамжинд ороод ирэхэд та бүхэн маань нөгөө материалаа бүрдүүлж явуулах бүрэн боломжтой болчдөг учраас яг одоо багшаахаа зөвлөж байгаагаар те 4 юм уу 5 дахь дамжид төгсөхдөө шууд материалаа бүрдүүлээд өгөх цагаасаа эхлээд exam content-ийг судлаад тэр номнуудыг худалдаж авч уншаад бэлтгэх хэрэгтэй. Ер нь бол ойролцоо тасралтгүй нэг 2 жил бэлтгэхэд бол энэхүү шалгалтын person way гэдгээр газар маань би нэг Монголд нэг газар харж исэн. Очоод манай нэмчийн одоо яг энэ шаардлагуудыг шаардлагын тэнцвэрийн шалгалтуудыг авсан болов уу асуусан чи үгүй юм бэлээ тэр нөгөө тусдаа ирэх авдаг юм бэлээ. Тэгэхээр хамгийн ойрхон person way бол Бээжинд байгаа. За тэгээд гэхдээ Бээжинд бол 3 хэлний сонголтоор энэ хүү шалгалтыг өгдөг байхгүй. А Корейн байж болно, Солонгос, эсвэл Хятад, эсвэл Англиар өгдөг. Гэхдээ би бол Хятад болон Солонгос аль аль хэлийг мэдэхгүй байсан учраас анхнаасаа Англиар бэлдсэн. Тэрний давуу талыг би өгөөд дараа нөгөө нэг мужийн лицензийг үзээд явж байхдаа мэдсэн. Ягаад тэгэхээр хэрвээ Хятад болон Солонгос хэлээр өгчих юм бол IELTS-ийн TOEFL-ийн 93 тий, IBT TOEFL-ийн 93 оноог авчиж тэр одоо ажиллах гэж байгаа муудтай ирэхэд баталгаажуулт юм байна лээ. А хэрвээ англиар бэлтжиж байгаа юм те 4 3-аас 4 одоо шатлалтын шалгалтын өгөөд тэнцчих юм бол шууд web буюу нөгөө нэг IELTS болон TOEFL-ийн оноог чинь web хийгээд хөнгөлөөд гэх юм уу шууд лицензэж олгочихдог. Тэгэхээр бол Бээжинд очиж өгөхөд бол англи хэлээр өгж байгаа шалгалт нь $500 эсвэл $1000 нэг удаатай байдаг гэж би яасан. А Америк нэгдсэн улсад яг очоод англи хэлээр нөхөө одоо тий мэрэгжлийн зэрэг болгохын шалгалтыг өгөхөд $300 намайг өгч хат $300 байсан. Амьдралдаа 3 удаа л өгч болно гэсэн. Тэгэхээр 2 удаа унчвал 3 дахь дээр унах ирэх байхгүй байна шүү дээ тий. Хэрвээ 3 удаа унчих юм бол миний санаж байгаагаар бол дахиж баран сургуульд сурах хэмжээний энерги юм билээ. Тэгэхээр бас лиценз юм тодорхой шаардлагыг сангачиж авдаг байна нэ. Тийм. Америкийн нэгдсэн улсад уламжлалт танах ухааны хөгжил Монгол улстай харьцуулахад ямар төвшөнд байдаг вэ? За, мэдээж л альч улс оронд байдаг medical errors гэдэг л та. Анагаах ухааны одоо тий салбар дээр гаргаж байгаа алба тогтмолууд гээд. За, яг үнтэй адилхан Монголд чинь бас юу байдаг тий Америкийн нэгдсэн улсад ч бас байдаг. Гэхдээ Америкийн нэгдсэн улсын бас нэг тау одоо Монгол улстай авчраад ингээд нотогшуулахаар тийм бас авдаг арга хэмжээ бол хуулиар нарсан зохицуулж өгдөг. За тэр шалгалт болгоны нэг 10% тий. Тэгээд дээрэс нь тэр яг энэ зүү эмчилгээний арим чанар, за аюулгүй байдал, халдвар хамгаалалтыг тий хамгаалдаг энэ яг энэ бүхний нэг өдрийн сургалтанд суугаа тэр шалгалтын нэгөө сертификейшн өгдөг энэ сургалтууд бүгд хуулийн юм нэг нэг заалтууд болон дагаж мөрдөх ёстой удирдамжуудыг маш их ингээ эзэмшүүлдэг. Тэгээд тэр удирдамжууд маш тодорхой байдаг байхгүй юу? За яг зөв өмчлөгийг хийхэд тийм юу л дагна. За төвөр хатах хэвэл төвөр хатах нь цэвэрлэхдээ яаж цэвэрлэх хэвтэй вэ? Хийсэн газрыг. За юугаа зүгээ авчиад хөнгөөр одоо дарах хэвтэй юм уу? Эсвэл одоо алкохол спа бол дарах хэвтэй юм уу? Гэх мэт гайдлайнс нь бүгд ингээ ойлгомжтой байдаг учраас тэрийг баг ингээ дагаа явж байгаа юм нэг аюул асуудал гардаг хэрэг. Тэгэхээр яг тэрийг бол манай одоо тийм анагаах шинжилгээний үндэсний сургуулийн Монгол апаймлыг болон уламжлалт анагаах ухааны нэгдсэн эмнэлэг дээрээ одоо бас хэрэгжүүлэх гээд явж байгаа. Тэгэхээр тэр нэгдсэн юм олон улсын удирдамжтай байхад бол аюул ослол ба гардаг. Тэгэхээр тэр хуулийн заалт болон удирдамж нь илүү тодорхой. Тэгээ алдаа гаргасан байгаа тохиолдолд авах хамжийн бас тодорхой. Тэгэхээр аюултай юм зэрэглэлийн тэг зүү хуурах юм уу? За янз бүрийн юм нөгөө эрсдэл гарлаа гэхэд халдварт өвчин уламжлалтын одоо эмчилгээ хийж яхад тий С вирустэй ч юм уу, Б вирустэй ч юм уу эсвэл одоо халдварын ямар нэгэн рекордтай байх юм бол тэрийг CDC гэдэг тий одоо нөгөө нэг халдварт өвчнүүдийг мэдээлэх хэрэгтэй, төвд мэдээлж явах хэрэгтэй. За мөн одоо зүү хугарах юм уу тий арсны доор арсны дээр ч юм уу ямар нэгэн гимтэл ингээд гараад хугарлаа гэхэд тэрийг emergency department боо яаралтай тусламж дээр очиж тий хэсэг газрын одоо тий мэдээ алдуултаар авах хэвээр арсны дээр давхар байх юм бол уламжлалтын эмчнэр тэгж авах хэвээр гэсэн юм
яг юм удирдамж байдаг, тодорхой, маш тодорхой. Дараа нь авах хэмжээнд ч тодорхой, харгуулах хэмжээнд ч тодорхой гэдэг байхгүй. Тэгээд тэрийг бас Монголд илүү хэрэгжүүлвэл бас хариуцлага, айл талынхаа хариуцлага бас нэмэгдээд medical errors буюу анагаахын одоо тийм энэ одоо уламжлал анагаахын салбар дээр гардаг одоо алдаа дутууд тэр бүгд бас арай зэрэг хэмжээнд хүрэхгүй ч гэсэн бас алга болно гэж бодож байна л та. Тэрнгүүрээ илүү давуу байж магадгүй. Түүнээс бол яач ч бодсон дорны анагаах ухаан бол манай Аз болон Монголын анагаах ухаан тийм учраас бид нэр их бусад одоо дэлхийн өндөр хүчтэй орнуудад очиж ажиллахад бид нарын давуу талахгүй илүү мэддэг гэсэн. Сүүлийн үед бол энэ нэгдмэл анагаах ухаан илүү их одоо ингээ тий олон улсад иргэн одоо хүч авч эхэлж байгаа. Alternative medicine гэж энэ тий одоо Америк нэгдсэн улсад болохоор lower back pain гэдэг одоо нурууны тий доод одоо нугалмын эмгэг өөрчлөлттэй байгаа тохиолдолд энэ дээр бол зүүн эмчилгээг илүү санал болгож байгаа. Тэгэхээр зарим нэг модуд дээр бол одоо emergency department дээр ороход яалтаа сүмжээр ороход ингэ санал болгодог. Энэ бол англ болон Америкийн зарим нэг модуудад хэрэгжээд эхэлсэн байгаа юм байна лээ. Ороход те за та зүү эмчилгээгээ эсвэл морфин төч юм те opioid-ийн дүнхлийн имээр одоо намдаах уу эсвэл зүү эмчилгээг нь намдаах уу гэдэг юм option бас өгдөг болсон байгаа юм байна лээ. Тэгээд эрүүлэр дархлаа тогтолцоо болон өвдөлтийг намдаад байя гэдэг анагаах юм бол эргээд ирж байгаа учраас та нарын ирээдүй бол бүр маш их өрсөлдөнтэй байна. Тэр яг нөгөө ихэнт хэлсэн үг нь яг сандарч нөгөө Европ болон одоо дарны анагаах ухаан мэрэгчлүүд манд хоорондоо ингэж хамтарч баг болж ажиллах хэрэгтэй гэдэг үг их цаашдаа бас анхаарах хэрэгтэй болоо гэж бодож байна. Тийм. Одоо бид нарын бас уламжлал анагаах эмчнэрийн давуу тал бол хоёр анагаах ухааны хоёуланг нь үзэж байгаа тийм. Маш их хасарсан юугаар эмчлэх хэрэгтэй. Аль талаас нь яг уу тийм. Одоо Европын анагаах ухааны эмчилгээ бол маш их юм хурц те яаралтай тусламж үед авахд бол их тохирсон арга байхгүй одоо тийм эмчилгээний аргууд ихтэй а гэтэл уламжлал анагаах ухаан дээр одоо тэр шинж тэмдгийг зөвхөн ингээд те унтраалга унтрааж байгаа юм шиг те одоо тэр улаан тэр яаралтай тохиог унтрааж байгаа юм шиг европ эмчилгээ маш хурдан дарддаг бол цаашаага нөгөө урхаг үүдэхгүйгээр те архаг болж бид бас ингэж нөгөө нэг буцаад ирэхтэн тогтцооны эмгэг үзүүлэхгүйгээр эдгэж чаддаг нь бол уламжлал эмчилгээ байна. Тийм байна. Америкийн нэгдсэн улсад ажиллах болон одоо Монгол улстай ажиллахын ялгаа мөн цалин дээр ямар ялгаатай байдаг юм бол мэдээж авал гадаадын орнуудад өндөр байгаа гэхдээ ойролцоогоор бас хэдэн дөрөв орчим байдаг юм бол. За. Монгол улсад уламжлалаа хэмжээр ажиллах гадаад орнд те одоо Америк нэгдсэн улс болон бусад одоо Европ, Англи, Канада гэдэг улсуудад бас уламжлал анагаахын хэмжээр ажиллах бүрэн боломжтой байдаг. За энэ юугаар яг мэрэгчлэрээ ажиллаж байгаа хэвчлэн бол нэгдүгээр хүний одоо basic хэрэглээ юм чинь цалингийн бас ялгаа гарч ирдэг. Тэгэхээр цагийн үнэлгээ одоо ингээд судлахдаа за энэ яг цагийн үнэлгээ нь хэд байх юм те ямар шаардлага benefit буюу нөгөө нэг давуу тал олгож байгаа юм. За эмчнэрийн даатгал байна тий, эрүүл мэндийн даатгал, оо ажиллах орчин, тэгээд цалин гэдэг бүгднийг судлах хэрэгтэй. Тэгэхээр цалин бол ойролцоогоор гадаад бол нөгөө нэг цагаар цалингаа ярьдаг байхгүй юу? А гэхдээ нийт ингэж болоод үсэх юм бол initial буюу эхэлж байгаа цалин бол 50,000 долллараас за эсвэл 50,000 швейцар франк ч юм уу тий, 50,000 ер нь бол евроогоос л эхэлдэг гэж би бол бодож байна. Тэгвэл анагаахт одоо зөвхөн уламжлалтын эхлэнчээр төгсөн одоо төгсж байгаа хүмүүс энэ шалгалтанд хамрагдах боломжтой байдаг уу? Эсвэл яг одоо бусад мэрэгчлүүд гэдэгчтэй заслынхан, зүүнийхэн гэхмэтчлэн манай уламжлалтын салбарт бас мэрэгчлүүдэд хуваагддаг. Тэгээд эдгээр мэрэгчлүүд бас энэ шалгалтыг өгөөд гадаад үйлчлэлтэй зинших авах боломж байдаг уу? Боломжтой юу? Тэгэхээр нөгөө АУС-ыг буюу анагаахын сургуулийн хүний хэмжээ төгсөж байгаа хүмүүст ямар боломж өгдөг вэ гэж юу? Яг боломжтой дотроо яг нөгөө нэг зүүнний болон заслын тийм түрүүн би нөгөө дурдсанчлан манай сургуулийн хувьд бол яг одоо хэрэгжиж байгаа тийм гурван мэрэгчлэр гурван гарна өөрсдийн гэсэн тодорхой шаардлагуудыг хангах юм бол бичиг баримтаа бүрдүүлээд явуулаад мэрэгчлэр ажиллах боломжтой. Энэс гадна бас
хүний хэмжээр төгссөн тий. Хүмүүс одоо би бас хэд хэдэн одоо энэ лицензийн бат зөвлөгөөг өгч энэ мэрэгжлийн зэргийг авах тий. Ямар журам шаардлагатай гэдгийг, ямар одоо контент боё агуулгаар шалгалт авах гэдэг талаараас 4-5 инженерт ингэж сургалт хийжсэн. Тэгээ тэр тунд бол яг хүний хэмжээр төгссөн бас одоо эмч бол байгаа. За тэр эмч маань болохоор яаж энэ шаардлагыг тэмцэж байгаа вэ гэхээр хятад бүгд нэг хятадар төлсөн одоо сургууль магистр болон докторийнхаа зэргийг яг уламжлалтаар хамгаалаад тэгээ тодорхой яг хөрөх ёстой цагийн цуглуулаа тэрнийхээ дараа бичиг баримтаа апплай гэсэн ийм чиглэлээр бол 2 жил хамтраад бол зөвлөгөөгөө явж байгаа. За, Монгол улсын уламжлалт хамгаалах ухааны салбарын хөгжлийн яг ирээдүйг хэрхэн та төсөөлдөг вэ? Монголчууд За манай мэдээж сургуулийн одоо нэг эрхэм зорилго гэж байгаа шүү дээ тийм Монгол анагаах ухааны дэлхийд одоо цанин зурцчилж мэдүүлдэг байгээд тэгэхээр яг энэ чиглэлийнхаа хүрээнд манай сургууль бол ирэх жил юм уу? Тэрний дараагийн жилээс илүү бас нөгөө англи хэлээр уламжлалт хамгаалах ухааны мэрэгжлийг англи хэлээр эзэмших хөтөлбөрийг бас оруулж ирэх гэж ажиллаж байгаа. Тэгэхээр энэ бол бас маш их давуу тал болох гэж бодож байна. Яг тэгэхээр 3-р дамжаанаас яг IELTS болон TOEFL-ийн те тодорхой хэмжээний одоо basic line-ыг хангах оноотой байх юм бол шалгаруулж аваад тэгээд яг тэр хүүхдүүдтэй яг энэ ирээдүйн Америкийн нэгдсэн улс болон бусад орнд яг мэрэгчлэрээ ажиллахад зөвшөөрөгдөхөөр ийм юг шаардлагыг хангах төвшин хүртэл нь сурахаар ийм зорилт тавьж байгаа. Тэгэхээр ямар нэгэн байдлаар бол эхлээд Монгол анагаах ухааны гадагшаа одоо дэлхийн дахин сурталчилж гаргахын тулд эмч мэрэгчлэн бас их шаардлагатай байдаг байхгүй юу? Тэгэхээр эмч мэрэгчлэнийгаа дагаад нөгөө Монголын ургамлын тан эмчилгээ гэх бүх юм над чинь ингээ холбоотой гардаг учраас эхлээд бид нар эмч мэрэгчлэнүүдэд маш сайн сургах хэрэгтэй. Тэгээ энэ тохиолдолд бол те баг хамт олноро ажиллаад одоо миний бол ирээдүйд харж байгаа зорилго бол нэг 5 юм уу 7 жилийн дараа эхний төгсөгчтөнд гараад тийм ээ очоод гадаад орны аль нэг улсад ажиллаж байлаа гэхэд хоорондоо ингээ холбогдоод тийм мэдээлэл солилцоо. Жишээ нь одоо нэг нь Канадад очиод ажиллаа тийм нэг нь Америкийн нэгдсэн улсад хувийн эмнэлэг байгуулалт ажиллаж байлаа гэхэд хоорондоо туршлагаа солилцоод тэгээ эргээд амгаан шинжилгээний үндэсний их сургуульд сурч байгаа оюутнуудаа мэдээллээр марсан хангаад тийм ээ. За манай улсад одоо явж байгаа юм шаардлага юм биш үү? Тэрний шаардлага тэнцгийн тулд оюутнуудаа тийм ийм шаардлагууд дээр илүү анхаараараа зөвлөгөө өгөөд баг хамт олон болоод ажиллана гэж мөрөдж байгаа. Тэгэд бас нэг ийм асуудал байна шүү дээ. Яг 1-2 дугаар одоо манай амгаахын сургалцаа яг 1-2 дугаар курсын суурь мэдлэг ордог. Тэгэхээр яг 3 дугаар курсээсээ ингээд уламжлалтаа ингээд мэрэгчлээ сонгоод одоо сонгох болсон. Тэгээ яг ингээд уламжлалт руу ордог. Тэнгүүт ингээд уламжлалт амгаах ухааны үг хэлдэг. Дээрэс нь ингээд яг Европ талаас эхлээд суура тавьсан хүмүүс уламжлалт руу шилжих жоохон хүндрэлтэй байдаг. Тэгээд тэр хүмүүс оюутнуудтай бас зөвлөгөө өгвөл ямар тал юг илүү баримтжилж одоо сурвал зүгээр юм бол. За яг энэ тийм асуудал надад бас Оросын холбооны улсын амгаах зуржгаад энд ирээд яг уламжлалтын ангийг сонгох тулгарч исэн яг асуудал ахгүй юу? Үг хэллэг нь маш ондоо бүр ингээ гайхаад байсан ч одоо яг яаж сурах ёстой вэ гэдээ яг тийм шокнд би өөрөө бас орж исэн. Гэхдээ сүулт нь ингээд хараад байхад би яг тэр нөгөө мэрэгжлийн одоо энэ Америкийн нэгдсэн улсад өгсөн шалгалт дээр бас Европын анагаах ухааны шалгалт гэж бас байдаг. Уламжлалтын 3 шалгалт Европ анагаах ухааны асуудалтай одоо нэг шалгалт байдаг. Тэгээд тэр шалгалтын дээр бол илүү юг асууж исэн гэхээр Европын талын оншоор онцлогдсон тэ одоо үйлчлүүлэгч хэрхэн яаж уламжлалтын аргаар эмчлэх вэ? Тэхийн тулд Европын анагаах ухааныг бас мэддэг байх хэрэгтэй тийм. Жишээ нь уламжлалтын тан эмчилгээг ууж байгаа тохиолдолд бас ингээ хоорондоо Европ эмийн үйлчлэгийг таармагжуулдаг ч юм уу, идэвхжүүлдэг ч юм уу, ургамлын найрлагатай тан өгөхдөө бас нөгөө сайн судалгаа ингээ хийжиж өгөхгүй бол хоорондынх нь нөгөө харилцаа хамаарал хэрвээ нөгөө даралтыг бууруулах гэжсэн эмийг өгчээд тэр хүн Европ эмний тий бас нэг гашльтай ч юм уу эсвэл уламжлалт тань хоорондоо ингээд харилцаа холбоо үүсгэхэд даралтын нас ихсэж хандлах таадаг байхгүй. Тэгэхээр тэрнээс уртсан сэргийлж
Европын анагаах ухаанаар бас өгдөг шалгалт байдаг. Тэгэхээр эхний 1 2 за бид нар бас нөгөө 3 4 5 дахь дамжиндаа ч гэсэн ингэж үздэг швэ тий Европын анагаах ухаан болон өрийн болон дорны анагаах ухааны зэрэг л ингэж яваад байдаг швэ тий. Тэгэхээр энэ бол хэрэгцээтэй. Яагаад тэгэхээр яг хоёр төр анагаах ухааны шалгалтыг хоёул ингэ нөгдөг учраас аль нэг нь ерөөс орхигдуулж болохгүй. Эхээр бол яг хөө зүгээр 3 дахь дамжинд орж ирээд үг хэллэх юм бас юу гарч ирж байгаа л та. Тэрэн дээрээс манай удирдлагууд олон юмнууд бас анхаарахлах. А гэхдээ оюутнуудын хувьд бол юу гэж бодоцгоо гэж бодож байгаа вэ гэхээр а энэ надад бас ингэ те одоо их тулгарч байгаа юм нэг юм байна. Challenge буюу те ингэ намайг сорьж байгаа юм байна. Тэгэхээр би энэ хоёр анагаах ухааны нөлөөг хоёул ингэ марсан эзэмснээрээ одоо ирээдүйд нэгтмэл анагаах ухааны эмч бич те хоёр анагаах ухааны хоёулын горон зөвлөгөө өгч чаддаг. За гэхдээ яг мэрэгжлийн бүр юм нарийн мэрэгжлийн тусламж үйлчлэх шаардлагатай тохиолдолд тодорхой хэмжээний багаар ажиллаж байгаа хамт олонныхоо одоо эмчнэрээс ундаас нь сонгоод илгээж болно шүү дээ. За энэ дээр илүү надад зөвлөгөө өгөөч. За танаа чиглэлийнх юм шиг байна тий. За тэгээ эргүүлээд хэрвээ боломжтой гэвэл эргүүлээд одоо уламжлалт юм чинь надад руу илгээгээрэй гэд ингээм хамтарч ингээм ажиллах юм бол илүү их бас үр дүн гардаг. Тэгвэл гадаадад ажиллахаас гадна давхар ингээд магистр докторийн зэрэгээ хамгаалах боломж байдаг юм болоо, яг ингээд ажиллангаа ингээд мэрэгчлээс ингээд дэвшүүлэх боломж байдаг юм болоо. За би анх бас энэ National Board шалгалтыг өгч байхдаа маш их судалгаа дутуу байсан л та. Аль болохоор хүмүүсээс ингээд нөгөө нэг юунаа ингээд зөвлөгөө авъя гэж бодож исэн боловч яг энэ Монгол улсын анагаах шинжилгээний үндэсний их сургуулийг төгсөөд яг ингээд над шиг энэ National Board-д ингээд ороод шалгалт өгч исэн юм тохиолдол бас айгүй ховор исэн учраас бүгдийг ингээд өөрөө судалсан. Тэгээд яг энэ National Board боёо мэрэгжлийн зэрэгээ ахиулаад ингээд авцсан байхад Америк нэгдсэн улсад мастер тий анагаах ухааны мастерын одоо зэрэгтэй дүүцдэг юм байна гэдгийг бол төгснөхийн дараа бол одоо шалгалтаа өгөөд сертификатны аваад тий ингэснийхаа дараа бол нэгдсэн. Тэгээд би аа за тэгвэл би бас тий анагаах ухааны доктороор бас уламжлалын анагаах ухааны доктороор салж хийдэг. Одоо мэрэгчлээ дэвшүүлэх боломжтой юм байна гэдгийг хараад за Америк нэгдсэн улсад ингээд rank list-аар эхнээсээ ингээд бичигддэг сургуулиудаас хамгийн нэгдүгээр бичигдсэн Oregon College of Oriental Medicine гээд Oregon хотод ингээд байрлаж байсан тэр сургуулийг сонгож аваад тэгээд admission буюу одоо тэгээд докторыг одоо юу гэдэг манайхаар бол төгсөлтийн дараа сургуулийн газартай нь холбогдоод тэгээд ямар шалгуур тавьдгийм бэ? Би тэр шалгуурт нь одоо тэнцэх боломжтой юу гээд за энийг бол ойролцоогоорс нэг 6 сар бас ингээд шат дараалтай юунуудын шаардлагуудыг хангаад 3 удаа интервьюнд ороо. Ингээд би Америк нэгдсэн улсад уламж таамаглах хүний докторийн зэрэгээр ажиллах тийм эрхийг бас авч исэн. За гэхдээ харамсалтайгаар яг одоо нөгөө энэ ковид гэж тийм цар тахлын бас ийм асуудал дэлхийд тахиндас үүссэн учраас ингээд 2 жил хойшлоод ингээд Монголынхаа анагаах шинжилгээний үндэсний их сургуулийн яг өөрөө төвлөх сургуулийн оо анагаах ухааны докторлуу шилжин суралцж байгаа. За тэр талаар бол бас их боломжтой юм байна лээ. Яг тэр докторд эхэлж байгаа тохиолдол 3 жилээр бас яхаар 3 жил суралцах юм нго хугацаатай. Тэгээд тэр 3 жил суралцж байгаа хугацаанда болохоор миний давуу тал нь юу гэсэн бэ гэхээр би аль хэдийн нго мэрэгжлийн зэрэг авсан учраас шууд эмнэлэгдээ дагалтан гар ажиллах тийм эмчээр ажиллах. За хоёрдугаар ингээд жилээсээ шууд цалинтай ингээд ажиллаад явах юм юмуудыг боломжтой бол олгож ийсэн. Тэгэхээр ирээдүйд бас яах юм бол пост док гэж ярьдаг шүү дээ тийм докторийн дараах сургалт болон юм одоо энэ цар тахлын байдал бас жоохон тийм намжаад ирэхээр энэ талаараа илүү их гадаад руу мэрэгчлээ дэвшүүлнэ гэж төлөвлөж байгаа. За тэгвэл хамгийн хэцүү асуулт нь сүүлд нь ойтон болон одоо залуу эмч нартаа таны зугаас өгөх зөвлөгөө байна уу? Урайлга гэх юм уу? Тэ? Монгол одоо яг Монгол болон Монгол эмчнэр хоорондоо өрсөлдөх биш. Нэгдэж бас нэг баг болоод одоо Монголын эмчнэр дэлхийд хамтдаа ингээ гардаг. Би эндээ туслах эмчтэй туршлагаасаа хуваалцдаг, тэ? Баг хамт олон болж ажилладаг. Бас ийм байхыг бол ирээдүйд би бол хүсэж байна. Тэгэхээр Монгол эмчнэр нэгдээд
дэлхий рүү гарахтаа бас бэлтжиж явах хэрэгтэй. Яагаад тэгэхээр бид нэр бүрэн боломжтой. За тэгээ хамт баг хамт олноороо бэлтжиж гарна гэдэг чинь бол бүр их давуу талтай шүү дээ, тийм ганцаараа бэлтэх, ганцаараа өрсөлдөх, бусад орны эмч нартай өрсөлдөх биш, баг хамт олноороо нээж өрсөлдөх нь үгүй давуу талтай. Тэгэхээр хамтдаа хичээе. За баярлалаа. Өнөөдөр бидний хүсэлтийг хүлээн авч өнөц зөвлөгөөгөө хариулсан багшлаа баярлалаа. За баярлалаа. За мэн оо таны өдөр мэндийг хүргэе. Юуны өмнө бидний урилгыг хүлээн авч уулзч аваад маш их баярлалаа. Ингээд ойтод маань өөрийгөө танилцуулахгүй юу? Сайн байна уу? Юу түрүүнд чамд олон энэ нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүст ойтод таны өдөр мэндийг хүргэе. Тэгээд зүгээр. Би бас энэ ярилцлага өгчөд их баяртай байна. Өөрийгөө тавчгаан танилцуулъя. Намайг Бимбагийн түмэн амьдрал гэдэг. Би 2009 онд эрүүл мэндийн шинжилгээ ухаан байсан тэр үед эрүүл мэндийн шинжилгээ ухааны сургуулийн эмчилгээний ангиар төгссөн. Тэгээд тэрний дараагаар бүр дэлгэрэнгүй танилцуулчихъя тий. Хэдөр 103 эмч хийжсэн. Тэгээд тэндээс Америкт ирээд тэгээд Америкт USM-ийг өгөөд одоо Америкт Өрхийн анаа ухааны 3 дахь курсын резидент хийдэг. Оюутнууд маань системлэ шалгалтын талаар товчхон тайлбар өгвөл зарим оюутнуудын маань хувьд болохоор өмнө нь сонсч ирсэн мэддэг бах. Заримийн хувьд анх удаа сонсч байгаа. Тэгэхээр анх удаа сонсч байгаа оюутнуудад маань зориуллаад товчхон тайлбар өгвөл. USM-ийн шалгалт гэдэг нь United States Medical Licensing Examination гэдэг ийм шалгалт байгаа. Тэгэхээр Америкт эмч болж байгаа хүн болгон энэ шалгалт нь 3 шаттай шалгалт. Step 1, 2, 3 гэдэг. Тэгээд step 1-ийг бол Америкт анагаахын сургууль 4 жилдээ. Гэхдээ undergraduate, bachelor, degree эзэмсэн хүмүүс ордог. Тэгээд 4 жилийн анагаахын сургуульд ороод сураад төгсөхдөө medical doctor гэдэг degree авдаг. Equal to энэ нь болохоор англиар ярих юм бол тэнцүү PhD гэсэн докторийн зэрэгтэй. Тэнцүү тийм байна. Medical doctor гэж байна. Тэгээд 1-2 жил нь ал дандаа basic анагаах ухаан явна. 1-2 дугаар жилээ, 20 жил, 20 дугаар жилээ төгснөхийн дараагаар эхний шалтал өгч болдог step 1 гэдэг. Тэр нь болохоор basic анагаах ухааны угаасаа авчна. Угаасаа энд анагаах төгсөж байгаа хүмүүс баг required гэхгүй бол чи 3 дугаар курс руу орохгүй. За тэгээд 3 дугаар курс нь болохоор clinic анагаах ухаан. Тойролтоо тэгээд явчдаг. Тэгээд тойролтоо хийгээд явж явах зуураа step 2-ыг өгдөг. 2 step 2 CK clinical knowledge гэдэг. Тэр чинь бол бас л яг л тэр үзэж байгаа харж байгаа кейсэндээ тааруулсан. Тэгэл яаж уншлах вэ? Чамаа тэр үед бол ойднтыг угаасаа мэддэг гэж ойлгох. Тэгээ basic анагаах ухааны юу болоод энэ цаана гэдэг бол мэдж байгаа. Зүгээр энэ нь болохоор энэ өвчтөн ямар өвчтний шинжтэнд гарч ин яаж уншлах вэ? За, онш нь юу вэ? За, эмчилгээ нь юу вэ? За, дараагийн арга хэмжээ гэдэг. Ингээд clinical knowledge нь тийм шалгалтаа. Өмнө нь clinical skill гэдэг шалгалт байсан. Тэр нь болохоор ингээд өвчтөнтэй адилхан 12 ингээд хүмүүсийг ингээд суулгачдаг нэг өдрийн шалгалт. Тэгээд цаадуул нь одоо тренд болсон өвчтөнүүд сууж байгаа. Тэгээд хаалга тогшоол ордог. Араад 10 минут ярддаг. Гарч ирээд гадаа нь 15 минут нүд бичдэг тийм шалгалт байсан. Одоо харин COVID-с болоод тэрийгэ болчглон өнгөрсөн жилээс хойш одоо энэ жилдээ бол миний сонсоор IELTS, TOEFL авсан байж магадгүй авж хэлнийхэн төвшинг тодорхойлоод одоо match дурсалдуулсан байна. Дараа жил яах нь бас тодорхойгүй байна. Гэхдээ ACFMG гэдэг чинь болохоор нөгөө тэр Foreign Medical Graduates гэж яВДг бид нар. Хэр компани organization болохоор International Medical Graduates гэж бид нар шиг хүмүүсийг декан гэж ярьдаг штэ тий. Хойд хариуцлага оюутны газрын тэр шиг эканийнхэн газар одоо эднийхэн албаныхэн газар ч одоо тэр байна. Тэр organization ха вебсайтар хараад ямар ямар өөрчлөлт гарч ийн юуны дедлайн хизээ дуусч ийн яаж ингэ хэлж ийн харж болно. Тэгээд ингээд энэ хідэн шалгалтаа өгчхөөр
чи матчд материал явуулж байдаг. А анагаахт энэ дад ингээд дөрөв дэх курс төгсөж байгаа оюутнууд аль энэ бүх зүйлийг өгөөд матч материал явуулаад тэгээд дараа жил нь бол тэнцдэг ч юм уу тэгээд матч болоод ингээд резидент ордог. А Монгол төгссөн нэгэнт medical degree-г авчихсан бүр ажилчласаа ийм хүмүүс гадаад төгссөн ийм хүмүүс талаараа step 3 өгч байдаг. А тэгээд step 3 болохоор бас л ер нь step 2-тэй харилцаа гэхдээ энэ ч нөө Америкт компьютер амир хөгжсөн дандаа electronic medical record гэдэг нэг юм байгаа шүү дээ. А тэрэндээ яаж ордер хийх вэ? За чамд кейс өглөө, кейс уншлаа. Ямар данштай гэж бодож байна. Ошо тарилаа, эмчилгээ хийлээ, төлөгөө өглөө. Бүрийн ингээд бүр компьютер дээр хийж бичдэг тийм шалгалтаагаа. Тэрийг бол өгд. Ихэнх international medical graduates бол өгсөн байдаг. А тийм. Тэгээд яг энийг бол бас резидент хийж байгаа зураг өгдөг. Тэгээд чи резидент нэгт орчлоо. Нэг хоёр резидент бас ямар юунаас хамаарад 3-аас 7 жил ямар specialist-аас хамаарад. Аа тэгээд одоо би гэхэд манай Монголд ч одоо төгсөөд өрхөн юм шүү, тэ? Тийм. Резидент хийх шаардлагагүй. Америкт бол төгсөөд чи medical doctor. Аа энд ингээд medical doctor title байгаа юм л та. Хүний ихэмж title. Тэгтээ бол яг ингээд гардаад хүмүүсэхгүй хэрвээ резидент явахгүй л бол. Аа тэгээд яг medical doctor резидент явахгүй гэвэл ерөөсөө өрчүүч ордог юм уур бас юунод байна. Боломжууд байна. Тэгээд step 3 өгчихсний дараа ихэнх оюутнууд л юунд өгдөг. Резидент хийчих зураг өгдөг. Хэрвээ step 3 хийчих юм бол тэгээд бас тодорхой хэмжээгээр ажил хийгээд явж болдог. Резидент гэдэг тийм шалгалт. За, системлэн шалгалтын хувьд гэх юм бол үн өртөг хайрцангуй өндөр. Тэгээд бэлдэх хугацаа маш шаарддаг. Одоо бэлдэж байгаа хүнээсээ маш их зүйл ингэж шаарддаг хайрцангуй хэцүү шалгалтын тоонд ортог. Тэгээд та яаж нэг өгөх одоо юм урам зориг авсан бай. Одоо айднууд маань хичнээн шалгалт гэж байдаг гэж мэдж байгаа ч гэсэн ингэж төхөөс айгүй эмээгээд байгаад байдаг. Тэгэхээр тийм айднуудад маань ямар зүйл хөөмөр юм бэ? За энд бол USMLE шалгалт гэдэг маань өөр айгүй системтэй мэдлэгийг чамд өгдөг. Би бараг оюутнуудад бараг чи анаахан сургуульд орохдоо бараг USMLE-ийн намайг бариад орсон дээр юм болоо гэж бодоод байна. Яг л мэдээлэл ийм өргөн болцсон байгаа энэ цаг үед. Тэгээд мэдлэг систем таалж байгаа юм л да. Өнөөдөр чи антон физиолог дээр юу байсан гэртээ хараад унших боломжтой. Баг багаар мэдлэгч ингэж хамт орч идэг. Тэгээд хийгээд үзчихвэл тэр зөндөө олон квестчэн байна. Ийм зүйлүүд ингээд үн төлбөргүй ингээд онлайнаар зөндөө их байж ш, тэ. Тэд нүрийг хийгээд байгаа материалаа сайн ашиглаад гүйж болно. Яг USMLE өгөө гэж зорчихсон хүн бол айгүй би ада сонсож байна. Айгүй олон хүмүүс бэж орч өгдөг болсон гэсэн. Очоод өгдөг болсон гэсэн юутай өртөгтэй өртөгтэй ягаад гэвэл бид нар ч одоо Америк уур аяг өртөгтэй орон энд medical сургууль их өртөгтэй тэгэхээр тэднэрийн ханшин зориулцсан учраас одоо бид нар одоо яах вэ энд хүмүүст өрсөлт гэж ингэж хийж байгаа гэхдээ миний одоо бодчихоо би өөрөө чи намайг бас ингэж хүмүүс яахгүй байна гэж нэ бодож байгаа зүйл болохоор мэдлэгээ дэвшлүүлээ гэж хэлсэн учраас чамд мэдлэг нуултна тэгээд бэлдээд л явж байтал тэр мөнгө төрнийх нь асуудал нь шийдэгдээд өөх боломж нь алдах байхаа тэрэнд эмээгээд байх хэрэггүй өөрөө өөрөө бэлэн байвал тэгээд очих нь алдна байл байх л гэж бодож байна. Ерхдөө 6 жилээ төгсөөд одоо хүний хэмжгээд бакалаврын зэрэг хамгаалчаад өгөх боломжтой юу? Зөвхөн тэгж хөө хэсвэл уйдан байх хугацаанд step 1 2 ч юм уу өгч явах боломжтой болов уу? Боломжтой. Бүрэн боломжтой. 1 2 дугаар курсээ төгслөө step 1 өгнө. 3 4 дугаар курст орчлоо. Any time step 2 өгч болно. Манайхын сургууль step 3 харин манайхын сургууль төгсөөд өгдөг. Гэтэл чамаг match болох гэж явахдаа step 3 хэрэггүй.
хүчтэй хугацаа гэж байдгаа да жишээ нь 20 дугаар курстэй степ 1 өгчөөд 2 жилийн дараа 4 дугаар курстэй степ 2 өгдөг ч юм уу. Тэ цаанаас нь заасан тийм тэр хугацаанд одоо дараагийн степ өгсөн байх ёстой гэсэн тийм шаардлага байдаг. Нэг степнээс нөгөө степ хүртэл 7 жилийн зай байдаг байсан. Одоо тэр чинь миний шалгалт өгж байгаа зураа би санаж байгаа дата байна. Тэгэхээр одоо ямар болж өөрчлөгдсөн мэдэхгүй. Тэгээ нэгэн степ 1-ээ 2-оо өгөөд тэгэхээр ACFMG Certified Physician гэдэг SMG Certification Holder гэж яВДэг. Нэгэнт чи ийм холдер болсон бол насан турш. За тэгэхээр ойднууд маань одооноос бэлдээд баг курсээсээ өгөх илүү их боломжтой байх нэ. За таны хувьд step 1 болон бусад step-үүдтэй хэр удаан хугацаанд бэлдэж өгч ийсэн бэ? Ерөнхийдөө хүмүүсийн дундаж одоо бэлтгэлийн хугацаанд хэрэгтэй байдаг бол. Миний хувьд болохоо би step 2-оос эхэлж өгч байсан. Надад л клиник нөрхөн болохоор байрч авсан. Ерөнхийдөө бол нэг 8-9 сар бэлтсэн байж магадгүй. Тийм. Тэгээд step 1-д болохоор бүтэн жил бэлтсэн. Тэгжээж өгсөн. Ерөнхийдөө бол хүмүүс бол нэг 3 жилийн дотор өгдөг. Тэгтээ 2 жилийн дотор шахаж болдог. Тэгээ нэг бид нар шиг төгссөн хүмүүс ингээд яг барай сууя гэх юм бол 2 жилийн дотор шахаж өгч байдаг. Та нарын хувьд болохоор ерөөсөө тэгэж одоо жишээ нь нэгдүгээр курс аятан байлаа гэхэд барайд намаа барайд орчихсон учраас уншаал 2 дугаар курстээ сайн уншаал тэгэл цуны амралт эхлэх хэдэн квест хийж байгаа л тэгэл намар тийш өгч болох юм биш үү? Өөрөө өөртөө зориулаад стади план гарчиж гарахаар л хаалтаа. Эсвэл бүр болохгүй бол 3 дахь курстэ дараад идэлэн сайн бэлтэж байгаа л тэгэл 3 дахь курс хамралтаар өгдөг юм уу те. За таны хувьд хамгийн хөт хэцүү байсан бэлтгэл хамгийн шаардсан степ нь аль нэгсэн бэ? Ерхдөө таны бас өмнөх яраанаас заавал 1 2 3 гэж дараалах хэрэггүй 2-оо эхлээд ингээд өгч болдог гэж хэлсэн те. Аха. За бид нар шиг төгссөн устдаг болно аа. Алинч төгссөн болно. Нэг хоёр аль нэрсэн ч эхэлсэн бол миний хавь 103-т эмч хийжсэн клиникт байр учраас 2-оо эхлээ байрч авсан. Оюутнуудад аль болохгүй. 1-2 дугаар жилдээ Антан Веслав үзээд Basic Science 2 дугаар курсээ төгсөн дараа өгч болно. Тэгээд дараа нь Step 2-оо хэвээр. Тэгэхээр оюутнуудын хувьд яг дараалалаараа явдаг. Би түрүү яг ярьсан шүү дээ. Тэгээд эднэр чинь нөгөө нэг эднийхээ өөрсдийнхээ системдээ харуулалт хийсэн. Тэгээд миний хувьд аль нь илүү хэцүү байсан гэхээр надад Step 1 яа харахгүй аягүй хэцүү байсан. Олон жилийн өмнө сурцсан, Антан Веслав үзсэн. Тэгээд тэр чинь нөгөө нэг яг өдөр тутмын практикийгээд явахаар тэр алхам бүр эсийн төвшөнд, биохимистрийн төвшөнд бодоод бодоод тэр чинь хийхгүй болохоор ингээд мартах санах юм их байсан. Тэгээд тэр нь л их хэцүүсэн да. Тэгээд нэг жил бүтэн жил бэлтжин тэгж өгсөн. Та яг ямархуу арга барилаа дээр баримтлж ирсэн байна уу? Жишээ нь өдөрт хэдэн цаг сууж ирсэн, арилгаар хэдэн цаг тэгээд одоо голчлон номоо барьж ирсэн үү, тест хийж ирсэн үү? Ямар арга таны хувьд үлдэнтэйсэн бэ? Би нөгөө нэг төгсчихсэн байсан. Тэгээд тийм учраас нөгөө айгүй олон юмыг барьж гүйж хэрэгтэй болсон учраас яг л өөрөө миний надад байгаа ганц багш би өөрөө л байлаа. Тийм болохоор нөгөө арайхан дараа ширүүхэн нөгөө арайхан гараа ширүүхэн дайрна гэдэг шиг. Ада амьдрал аль тэр чигээрэл стади байлаа шүү дээ. Өглөө асаал тэгэл сонгоно. Уншин өдөрт бүр 50-60 удаа капланы нам уншдаг байсан би тэр үед. Одоо бол айгүй олон яг хүүхдүүдийг би тэр нам унш, энэ нам унш гэж хэлэх хэцүү болчиход байна л да. Би step 2-ыг хэдэн онд өгчрээсэн бэ гэхээр 16 онд step 1-ийг 17 онд өгсөн байна л да. Гэтэл одоо 2021 он. Тэгэхээр одоо би өөрөө айднуудтай ажилладаг байхгүй. Тэд нар чинь шал өөр ресурс яриад яваад байгаа. Тэрийг мэдэх хэрэгтэй. Яаж мэдэх вэ гэхээр Facebook-ийн группуд байгаа.
ESMLE preparation гэдэг. Тэгээд тэр группод бол ингээл Америкчууд за ихэнх нь international medical graduates байдаг юм даа. Тэгээд тэр хүмүүс чинь бүх сайхан мэдлэгүүдээ ингээл хуваалцсан хэрэгжилж байгаа намуу яарын тэндээс өөртөө боломжийн мэдээлэл цуглуулж аваад тэгээд өөртөө стати план хийгээд тэгээд өөрийнх нь барьдаг намтай байх хэрэгтэй. Тэгээд миний хувьд капланы барьдаг байсан. А өдөрт 50-60 удаа нүшин. А тэгээд нэг удаа хэдэн удаа хэдэн хэр нэг нам байна. Тэгээд баримжаа таа гаргаад нэг удаа 50-60 удаа уншиж чаана. Тэгээд дараа нь бол тэгэл скем хийгээд хоёр дахь удаа ч юм өдөрт бараг 100 муугаар ч юм уншдаг. Тэгээд тэгж хоёр удаа унсан дараа USMLE step 1 first aid гэдэг ааштай. Тэр нэг уншиж эхэлдэг. А гих мэдчлээ. Яг өдөрт хідэн цаг суудаг байх гэхээр өглөө босоод сон сайхан суучаал тэгээд сайхан сон тэгээд 10 хүртэл энтер суугаад тэгээд 10 цагт босоод цайгаа уун өглөө цайгаа тэгээд сайхан эргээд дахиад сон тэгээд 12:01 хавцаа босоод ланча идэл тэгээд ланчныхаа дараа nap авдаг байсан унтдаг бас 30 минут exercise-аал Тэгээ унтаад тэгэл басаал дахиад сон 5-6 хүртэл сон тэгээд арай алны цаг болно гэр бүлтэйгээ цагаа өнгөрөөн тэгээд эргээд ороод гэр бүл их нэг унтахаар бас дахиад 2-3 цаг суудаг. Тэгжэл одоо ерөнхийдөө бол 2 жил dedicated болсон. Яг бүх 24 мац ингэж явсан гэхэр үгүй ах. Гэхдээ ерөнхийдөө stop the time эрчимжүүлсэн сургалт явахаараа яг тэгээд суудаг. За хоёрт нуудтай сонирхолж хэлэхэд Түмэгч маань өөрийн гэсэн YouTube чаналтай байгаа. За тэн дээр эсэмлэл шалгалтын талаар цувралаар маш хэрэгтэй мэдээллүүд агуулсан видеоны тавьдаг. Тэгээд та бүхэн илүү тодруулах зүйл байвал, илүү сонирхчих байвал YouTube чаналын заавал үзээрэй гэж зөвлөмөр байна. За тэгээд таны хувьд Ашвуст 6 жил хүний хэмж мэрэглэлээр сурсан. Тэгээд энэ хугацаанд ер нь ямар хуу оюутан байсан бэ? Хамгийн дурсамжтай үеэсээ битэнтэй уулзаад буцаад ингээд цаг хугацаагаар аялуулсан. Гоёштой ойднасаа гоё байсан байна гэдгийг одоо л ингээд мэдэрч байна. Тэгээд дурсамжтай зулцсандөө тэгэл бас бид нар чинь шалгалтанд бэлтгэл байлаа. Тэгж өдөр тутмын амьдралтаа зөндөл тийм шалгалтаа тийм юм гээл. Тэгээ ангийнхантаа нийлж суугаад бэлдээл тэгэл их гоё зүйлүүд хийдэг байсан. Нэгний дэ очин, нэг газар төлөвлөн тэгэл бэлтэх гэж баг мазарсаар агаал таарна. Гэтэ баг одоо бодгоороо стресс релиф байсан байна. Тэгээд нэг бас бэлтгэс оцсон юм чинь бас юм бэлтнэ бас. Тэгээд тэр их гоё дурсамжтай үед байсан байна. Бас цаг хугацааг хийд юм өнгөрөөсөн зүйлүүд ч бас байна. Гэхдээ яг ойтон байна гэдэг чинь хичээл нам гэж байх үе биш л юм байна. Биш л байна л да. Эргэж харахаар ингээд дурсамж өн ингээд хичээл нам гэд байгаа л юм шиг тэр үедээ яваад байсан. Тэгээ эргээ батгаар зөндөө бас гардаг гардаг цаг өнгөрөөдөг байсан байна. Эргээд ингээд батгаад хүний амьдралын experience дурсамж гой цаг мууч. Тэгээд юмнд айгаадах шаардлага байхгүй. Ялангуяа USML-ээс айгаад орч чадахгүй байгаадах шаардлага байхгүй. Яагаад гэвэл тэр чинээ чамаа идчихгүй, байраа зодчихгүй. Тийм, тэгээд чам дөрөөс унах юм байхгүй. Энэ материалууд нөгөө сайхан интервьюгаар явчих юм. Үнэхээр чи өгмөр байгаа хүсэлтэй байвал чам тэгж байли Америкт инж байхад байли хэд чи Монголд инж байлаа ч гэсэн гой мэдлэгүүдийг авч чам чиний мэдлэг чинь маш их зөвцтэй болно. Ямар антибиотикийг яаж прескрайб хийх вэ? Зоригтойгоор прескрайб хийн. Яагадгүй чи тэр юм ямар бактериар багаар үүсгэсэн мэдж байгаа учраас тийм их ойлгомжтой анагаахыг их ойлгомжтойгоор гоё ойлгож мэдэрч практис гэдэг. Энэ бол анаах гэхээр та нар юу гэж бодож байна? Бид нар тэгэж ярьдаг байсан үгүй юу мэдэхгүй байна. Би одоо бол энэ чинь арт юм аа. Чи зураач нь бай. Гэж хэлмээр юм да. Тэгээд гоё ойлог энэ артны хаана нь юу болчихоо. Тэгээд
Гайлта Medical Science их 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 хэцүү. Одоо оюутан байхад би бодож чинь тэнд нэг юм ингээл хатарчгаар ингээд мэдхий байждаг, ойлгохоо байждаг. За тэгээ бүх юм ойлгохтойгоо байсан ма бүр амарч хатарсан юм шиг тий. Гэтэ гоё байрж аваад өнөөдөр ойлгож байгаа юм аа гоё ойлгаал, өнөөдөр ойлгож байгаа юм аа гоё мэдээл тэргийг амьдралтай холбоол. Тэгэл маргааш олж шалгуурын сонсно. Аа одоо Step 3 би өгсөн. Step 3 өгөхөд бол Step 1, Step 2-ийн асуултнад бүтрэл орж байгаа. Гэхдээ миний more шалгадж байгаа юм Step 3 2 жил гарант өгсөн. Тэгээд шалгасан нь юу байсан болохоор чи medical electronic medical record-тэй яаж ажиллаж чадчихин, ер нь юм яаж order хийж, цаг хугацаанд ямар байж чадчихин гэдэг үзчихлээ юм л та. Тэгээд одоо би дахиад board exam өгч чинь 8 хоногийн дараа на family medicine board exam гэдэг энэ нь болохоор тэгээд би тасан individual practice хийгцэн гардаг. Тэгээд Америкч нь эмч нар ч 10 жил нэг удаа нэг exam өгөөд явдаг. Тэгээл ерөөсөн мэдлэг гэдэг зүйлийг одоо л ингээл бас brush up хийгээл ингээл мартын сэнсэн ингээл сэргийгээл ингээл өдөр алганы practice ч бас зарим нэг юм мартцсан хараагүй юм бас мартцсан байна. Тэгэхээр энэ болгонд чи ингээл дахиад сурхаал дахиад шин шин юм мэдээл тэгэл ихтгэл өнсч олон нэмэгдээл ингээд байдаг. USM-д бэлтний step 1 ялангуяа бэлт цаа заримд бүр ойлгохгүй юм байдаг бас. Тэгэхээр нь бүр ингээл альбар memorize хийгээл зүгээр ингээл бичээл тавиал хана тавиал үзэл банк банк зарим нэг юмыг бараг тэгэж оруулах талхад оруулах үе байдаг. Тэгтээ цөөхөн л төв. Гэхдээ яваанда ингээд тавтан тавтан шалгалтууд өгөөд тавтан тавтан уншаад ахаар бүх юм сайхан ойлгомжтой болตก. Анаахан гэдэг чи өөрөө их амаргүй зүйл учраас одоо дандаа persistent сурах ёстой. Эмж болсон ч гэсэн сурах ёстой. Яг basic шинжлэх ухаан өөрчлөлт танаалахаар гэхдээ guidelines юм өөрчлөлт нь одоо жишээ нь энгийн жишээ ярихад сүр юу хатгай хатгай дөрвөн ямар юм өгчээс амогцлыг өгвөл 10 жилийн дараа амогцлын дээр resistant амогцлын бол байхгүй. Тэгэхээр тэр үед юу яах вэ? Тэгээд бас солино азитромайсин. За манай community амогцлын өөрчлөлт азитромайсин new guidelines гараад ирлээ. За энэ дээр ингээл ажиллах жишээтэй. Тэгэхээр энэ цаг хугацаанд чи яг persistent ингээд эзэмсэн мэрэгжилтэй үнэнч ой өөрө төртэй альж авсан мэдлэгэндээ амтаршдаг юм байх юм бол тэгээд аяанд өсөлт хүчлэл гэдэг юм бол эрдгээ. За таны хувьд Монголд ч ажиллаж байсан маркетингэд ажиллаж байгаа энэ хоёр улсын хамгийн том таны олж харсан ялгаа нь юу байсан бэ ажиллахад? Там ялгаа байна л да. Би одоо Зонгорф тэмчээсэн очрал ингээд зарим нэг юм бас эмлэгтэй очрал өччихөө юм л да. Эмлэг бол зүгээр хүлээ авах алгуудэр харсан хүн болгонд шинжилгээ хийж байгаа. Basic metabolic panel тэгэл CBC их ч юм бол бүтэнд нь ингээл хийгээл тэгээ. Ер нь аль зөндөө химиг ингээд би сонсоод заа нэг юм бийж магадгүй гэд ингээд бол нэг юм байгаа. Гэхдээ надад эмч болгонд байгаа тийм зүйл. Гэхдээ тэр чинь шинжилгээ төрсийн шинжилгээ имижинг тэр зүйлээр баталгааж болдог. Тэр нь бол Америкт наталгаан дээр сурилсан мэрисэн гэд яриад байгаа шүү дээ. Тэгэхээр чамд бол тэр цусны шинжилгээ аншлахаан энд нэр бол хангалттай байна. Тэгэл тэрэн дээрээсээ суурлал аашаа тахаар илүү яг за яг л энэ байсан юм байна да гэдэг. Тэр нэг амар Монголд ч надад жишээ нь амьсгаад талхан амьсгаад тал орч гэл цэж нэг л юмгүй гэл тэгэл хүчил төрөгч нь өчтөр хөдөнөөс ирлээ гэхэд ч юм уу чухал талханд pulmonary embolism гэдэг юм орч байгаа. Тэгэл CT with angiography татсагчтай гэл шат сити чест ингээл ордер хийгээл тэгэл гараад ирчих шигтэй. Энд Монгол талаар хэн болон бас тэгч чадчих юм. Санхүүгээс олвол бүгд тэ өөрсдөө пид төлтийн болохоор яаж байна те. Эсвэл одоо арай өөр болсноо. Мэдээж дэлхийн хүчтэй байгаа болохоор зэрэгцээ бас арай өөр болжлаа гэх би бас. Одоо 10 жил болсон байна гараад.
Тэгэхээр бас арай сайн мэдэхгүй л байна л да. Тэр тал дээр миний хувьд л difference байдаг байсан. За, шалгалт өгч байгаа хүмүүсийн хувьд маань ямар суурь чадваруудыг эзэмшсэн байх юм бол амжилттай хийхэд илүү түлхэц болж хүм шиг тэнд санагддаг бай. Нэгдүгээр талын харга англи мэдлэг хэрэгтэй. Хоёрдугаар тал тэгээд цаг баримтлах хэрэгтэй. Нэгэнт зорилго гаргаад хийх гэсэн бол хийх гэсэн цагтаа хийгээд тодорхой хэмжээгээр удраалсан 2 цаг ч юм уу, удраалсан цаг 30 минут ч юм уу суулаа, хийлээ, баслаа, өөрөө хамдэрлийн юм хийгээл ингээд баг багаар л хийх хэвээр. Тэгээд хажуугаар нь ч нэг хичээлч байгаа ч гэсэн хичээлээ хийн, хичээлдээ аваа, хичээлдээ аваач гэсэн мэдлэгээ баттдахын. Тэгээд явбал илүү үр дүнтэй, цаг сайн баримтлах хэрэгтэй. Америкт резидент эмчээр сурхаас гадна одоо сүүлийн үед хүмүүсийн аяг сонирхож байгаа нь болохоор магистр болон докторийн зэрэг хамгаалалт боломжтой болов гэж аяг сонирхож байгаагийн тал дээр та мэдээлэл өгвөл. Хамгаалалт бүрэн боломжтой. Ямар мэдээлэлч сонирхож байгаа нь тэр мэдрэлээр бүрэн боломжтой. Би өөрөө health administration-ийн мастер хийжсэн юм. На миний орчсон програмд бол надаас TOEFL-ийн оноо шаардсан. So тэгээд бус одоо нэг science, more science тал руу Master of Immunology, Biology гэдэг ч юм уу тэгж явна гэх юм бол GRE шаардах байх. Тэрний score тий. Тэгээд тэр шалгалтаа тэгээд сургаал бэлтээл тэгээд requirement нь хангай сургуулаа арахаар нөгөө нэг юу ааш та ямар сургуульч сонирхч чинь зүгээр л ингээд сургуулийн вебсайт руу ороод үз. Тэгэхээр тэр чинь ингээд дээр ингээд admission гэдэг юу байгаа. Тэр нь дотор ингээд арахаар undergraduate, graduate. Тэгээ master, doctor-ийн зэрэг чинь graduate. Graduate дотор ороод чи ямар нэгмар сонирхч байгаа юм те. Master of chemistry гэх юм бол тэрнийхээ requirement нь харчих. Тэгээ тэрнийхээ requirement нь харахаар Graduate of the United States, Graduate of the International School гэж байж байгаа. Тэгэхээр International School, in graduate, тэрэн дотор нь юу орохоор байна. Тэгэл чамд basic criteria-нууд нь байгаа. Сургалт төгссөн, team чиглэлээр гэл team юм байгаа. GPA-д нар нь баглал ингэж байгаа бол тэгэл мэдээж TOEFL, GRE оноо ол шаардсан ойлгомжтой. Тэгээд тэрийг бүртгүүлээл тэгэл тэр сургуулийн admission fee гэж хитэн төгрөг байх нүдрийн төлөл материал явуулаад ингээл үзэх хэрэгтэй. За, ерөнхийдөө би тэрий. Ярамаг. Та танд өөр нэмж хэлэх зүйл одоо бидний асуугаагүй нэг ойднууд маань мэдчихээсэй гэсэн зүйл байл. Тэрийг уулзаад ерхэд яриага хэлээ өдрлээ. Аха. So, өөрчлөлт нэг хадааны хэлээдээ хамбаа бүгний ер нь айгаа базаа тавьчихсан хэлчлээ. Тэгээд ерөөд айгаа тавцуулаа аахгүй. Хийх дууц. Тэгээд хэлний бэрхшээлтэй болоод явахгүй байгаа бол одоо хэцүү гэхдээ энэ хэлийг одоо манай Монгол улс сөхчих ивэл те бид нэр одоо энэ салбар цааш нь авч явна гэвэл одоо сурхаасаар харахгүй юм шиг байна бас илүү мэдлэг болж авахын тулд тэгээд хаагаад ах зүйл ахгүй өдөр өдрөөр жижигэн өөр өөртөө тийм эжендэ гаргаад баг багаар хийгээд тэгээд өгөх хэрэгтэй залуу хүмүүс шалгаш шүлгийн мэт юмнаас л хаагаад тааж болтгоомаа зэрэгтэй байгаараа амаараа араараа өгөөрэ гэж хэлмээр байна. За бид өнөөдөр цаг цагаар зарцуулаад маш үнэтэй зөвлөгөө өгсөн танд баярлалаа. За тэгээд ирээдүйн ажилд нь өндөр өсөндөр амжилтыг ашигласан нийт оюутнуудын өмнөөс танд хүргье. Яа баярлалаа. Тэгээд энэ сургалыг төгссөн эргээд ингээд та нарт ингээд зөвлөгөө өгөөд ийм байна, тийм байна гэдгийг хэлж байгаа даа маш баяртай байна. Би анх ингээд нөгөө Tumi Space B гэдэг YouTube channel ба анх ингээд нээж явахдаа мэдээж надад тэр чинь өөрт мань хүсэл байгаад хийж байгаа. Би маш гал ойднуудыг өгөөсөө ялангуяа ойдтан байх цаг мөчтэй нэг өгөөсөө өөх гэж үзээсээ хийгээсээ оролтоосоо гэж бодсон учраас тэгж
хийсэн. Энд ганц USM-ийн шалгалт өгсөн юм аа. Мөнгө байхгүй маа юм аа гэд тэн дээр гацсах биш. Энийг уншлаа, сонирхоод ганц сэдв уншлаа гэхэд чи мэдээж имч болно гэдэг сургалт гарсан байгаа. Чи хаач вэ имч болно тэр бол адар ойлгомжтой. Тэгэхээр чиний мэдлэг нэгээр нэмэгдэнэ. А галан хүмүүс нэг сонирхоод бариад үзээд ингэхээр энэ улсын маань эрүүл мэндийн салбар хөгчнөө. Тийм болохоор одоо гайхаад ах зүйл байхгүй, бүгдээрээ хийгээсэй л гэж хүсэж байна. Баярлалаа. Таамаш баярлалаа. За баярлалаа.